Альва хүн энэ орчлонд төрөхдөө хувь заяагаа эцэг эхийн улс орноо сонгож төрдөггүй. Бурхан хүнийг энэ ертөнцид хүн болгон илгээхдээ өөр өөрийн гэсэн зураг төрөг, өөр өөрийн гэсэн хувь тавиланг бий болгон илгээсэн байдаг. Гэхдээ энэхүү олдож байгаа жаахан агшинг хүн жаргаж зовж өнгөрүүлэх үү, аль эсвэл алдаа оноо хийж өнгөрүүлэх үү гэдгийг өөрөө сонгодог. Хүний амьдралд бас ирүүдэд барамтай тийм янзын замтуулах юм. Тэг амьдралдаа би маш их том алдсан. Хамгаалтад одоо энд 10 гаруй жил боллоо. Монгол улсын иргэн Лүндгийн Бямсүрэн 2004 оны 9 дугаар сард хүн амныг хэрэгүүлдэж 2005 оны хавар эрүүгийн хуулийн 91-ийн 2 дугаар зүйлэнгээр 18 жилийн хорих ялаар шийдвэрлсэн. Түүний ялыг 7 жил чанга дэглэмтэй хорих ангид, 11 жил жирийн дэглэмтэй хорих ангид идлүүлэх шийдвэрийг тухайн үедээ шүүхээс гаргаж байжээ. Тэрээр энэ жил 59 настай түүний ялын хугацаа дуусахад дахин 7 жилийн хугацаа үлдээд байгаамаа. Гэр бүлийн хүчирхийлэл хэрээс хэтэрвэл нэг нь торны цаана орж харин нөгөөх нь хорвоог орхитгийн бодит жишээ бол Бямсүрэнгийн өнгөрсөн амьдралаас харагдана. 16 жилийн туршид арх ууж хүнд хэцүү дарамт зэрлэг бадмад хүчирхийллийг эхнэр хүүхдтэй амсуулж байсан өдрийн өөдөөс төвчхийн аргагүй болоод хийсэн хариу үйлдэл нь өнөөдөр Бямсүрэнг торны цаан суух хувь заяа руу эргүүлсэн байдаг. Тэгэхээр энэ хүн ямар учраас энэ хэргийг хийчихв? Ямар хүн алыгээд л утгаараа дарахгүй мэдээж шүү дээ хүмүүс чинь. Тэр одоо самсаг болгоомжгүй, тэр айсан ицсэн, тэр янз бүрийн юмас болоод л тийм ээ айсан зочирцсан янз бүрийн юмуд л байсан баг тийм. Хэрэг гарах үед чинь 2004 он байсан тийм. 2004 он. Тэр 10 жил. 2004 он байсан. Тэгээд тэр үед нэрээ гинтийн тим юм бол амар хэцээсэн л та бүр. Тэр их бид нар байгаагүй, яг харсан үтсэн хүн байгаагүй, гэрч ихээр хүн байгаагүй. Тухайн үед бол одоо амиа авч гарахын эрхэнд л одоо өөрийгөө тий хамгаалах зорилгоор л одоо хэрэгүүлчихсэн л үү. Хэрэг гараад өглөө нь би нөгөө ихчинд байгаад нөгөө манай ээж тэгсэн гэдэг нэг тийм болоо. Ихчинд байхад нэг орж ирсэн. Тийм болоо. Тэгээд шууд нөгөө жоохон хөвгтсөн. Шууд нөгөө Google очиж байгаа юм чинь тэр үед чинь жоохон тэгэл очиход ингээл баахан цагдаа нар ирсэн баахан юм болцсон тэгэл амар хэцүү. Тэр үедээ тэгэл бүр ямар ч тийм бүр нэг ямар ч итгэлгүй амьдрах жоохон хөвгтээс ирнэл амьдрах итгэлгүй болцсон баг л та амар хэцүү. Өөрөө яг тэр нөгөө ингээд юм бүх юм ингээ харж ирсэн л та. Тэгэл ерөн цагдаа дээр өөрөө очил тэгэл тэрнээс хойш уулзуулаагүй шүү дээ. Тэгэл шууд тэр тэгтэн авал. Шүүх хурал дээр нэг харсан. Тэгээд дараа нь дахиж чадлаа. Дахиж ер нь тэгээд гинт байж хаад холдоо явчаар тэгээд ер нь гэхдээ бид нар амар удажж болсон тийм. Манай авч нилээ уус юм аа. Тэгээ ерөнхийдөө бол айгүй хэцүү байдгийгсэн. Тэгэл манай чинь тэрнээс болоод тархины даралтаас нүдний хаалгаанд хэд даван удаа орсон. Одоо баглж тиймдээ тий. Харддаг юм уу? Ер нь бол угаасаа. Гэхдээ ер нь жоохон манай аав жоох тийм аюуртай л гэх үү. Ер нь хэцүү л яасан л та. Би айгүй сайн сандээ. Гэхдээ би бас ээжигээ манай ээж уул нь айгүй дүлгөөхөн юм тийм айш ахгүй. Бид хоёрт ч ерөн гар хөвж үзээгүй л тий. Загинж ч баргалж үзээгүй. Гэхдээ тиймэрхүү юм нэг яг хийчлээ ихт би ерөөс итгэхгүй байсан л та. Би бол ээжигээ буруутгах чадахгүй. Тэр хүнд хэцүү эмэгтэй хүнийг төсвөр төвчээр алдагдана гэж тийм хэцүү байсан болоод тэр хүнд шийдвэрийг өөрөө тэр зовлонгоо дийлэх болол тэр хүнд шийдвэрийг гаргасан баг л гэж бодож байна. Яг тухайн үеийн амьдралыг нь бол би их сайн мэддэг байсан. Бүр цуг амьдардаг. Бүр хичээг бүр хаяа хүүхдүүдтэй энэ гэртээ байрчдаг. Бүр болохоо байлаа гэсэн тохиолдолд би аваад явцдаг. Ер нь тийм тохиолдол олон гарч ирсэн үү? Олон байсан. Ер нь 87-88 оны виз эхлээл нэг жоохон хэрүүлтэй маргаантай болоод байсан. Тэгэл тэрнээс хойш 90 хэдэн он хүртэл бол би
авч явсараад манай энэ хичээн баг охин чинь хөдөлтөрсөн юм аа. Над дээр өчтөрсөн юм аа. Бас л нэг болохоо байгаад л ихч мандалтны гэсэл би хаана өвдөд л. Тэгээд би авчиж чад ирээдүйд төрүүлчихсэн. За одоо ээж одоо ийм тийм асуудал болоод за одоо гараад гүлээхэд хүүхдүүд нь жоохон бид нар чинь жоохон ээжигээ өмөрч чадахгүй. Өөртөө бас тэгэл жоохон айгаал. Тэгээ угаасаа өмөрч чадахгүй шүү дээ. Жоохон нас бий төрөөгүй. Тэгэл бэлчээр хүүхдүүд чинь. Тэгэл тэр үед батхад ээж маань ийшээ тийшээгүйгээд гарлаа ачлаа. Тэг өөрийнхөө зовлон татраал хадгална гэж ярьдаг л. Тэгээд одоо тэгдэлсэн баг гэж боддог. Ийшээ тийшээ хүн амтны хилээд одоо яах вэ гэл тэгдэлсэн л баг л та. Нууцхан уйлна. Бид хоёр тэлэхгүй. Бид хоёроос нуу. Бид хоёрыг ингээд энэ хоёр охиндоо одоо хэлчихвэл энэ хоёр маань одоо тийм ээ яах бол хийх бол гэсэн юугаар нууж явдаг амар их нуудаг гэсэн байхгүй. Тэгэл ер нь тийм ээжигээ ингээд аавд ингээд аав яг ингээд гар өрх юу бол тэр ингээд харддаг л байсан л та. Тэгээд тэр болгон дээр миний ээж ингээд яаж гэж хэлэхгүй ингээд хүүхдүүдийнхаа их өмөр ерөөдөө тийм жоохон нэг хэрүүл маргаан гараал ирэнгүүт бид хоёрыг гарч их юм айлсвал цаашаа битээ харч гэх юм уу ерөөдөө тэгдэг л байсан л та. Хүнд тэгээд юм амьдралтай ямар би ингээд алдаа гарах чинь би ингэ чинь гэж мэдэхгүй шүү дээ. Гинтл нэг өдрөл ингээл юм чинь алдчих тийм нэ хэдхэн секундэд л маш том алдаа гараад. Их олон жилийн ял төгсөн. Тэгээд хоёр одоо насан туршаагүй хоёр охин эмэгтэй хүүхд цаана үлдсэн. Энийг бол өрөөсөө авч хилцээгүй. Надад бол тэр нь бол маш их тийм эмзэлсэн бай тэрэнд нь. Тогтоол уншиж чадвал хэцүү билээ. Тэгэл одоо ингээл яаж амьдрах одоо цааш одоо яаж амьдрнаа л гэж бодчихсон шүү дээ. Яаж амьдрах бол цаашдаа ер нь яах бол ямар байдалтай өсөж том болох бол хэн болж нийгэмд хүмүүжих бол гэл ер нь их тийм их юм боддог лсэн л та. За яг энэ хүнийг ингээд шийтгэдэг юм байна нэг ч юм уу тийм ээ. Энд чинь цаана хоёрын хоёр насан туршаагүй хоёр эмэгтэй хүүхд үлдчихээн. Харж хандах хөнгөө үлдчихээн. Энэ дээр яагаад энэ хууль шинжилгээний байгууллагууд анхаарч үлдгүй юм бэ? Тийм ээ энэ хоёр хүүхдийн ирээдүйд чинь асар их юм болно шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр үед бол надад бол тэр шүүхэн шийдвэрийг би бол их буруу гарсан гэж л боддгийн. Яг манай тэр талигч шүүргэн ахын талын дүүнер нээдгийн. Тэд нар бол нэг тийм сайн холбоо илгээтэй байдгүй л байсан усуд. Одоо ямар нэгэн гомдол санал гаргасан юм шиг байлээ. Уг нь анхны шүүх хурал дээр бол аргагүй ингээд бие хамгаалаад яг ийм байдалтай ингэсэн байна гэд 15 жил 6 сарын одоо ял уншсан юм прокурор. Тэгээд шүүх хурал завсарлаад эргээд ороод ирсэн чинь хөндрүүлээд 8 жил нэмээд 23 жил болгоцсон юм байсан. Тэгээд бид нар юу болов яав вэ гэдэг яагаад ингэж юм гээд бас нэлээд л гүйсэн л дээ. Тэгээд яг талигчийн дүү гомдол мэдсэн юм лээ. Тэгээд бид нар тэгээд шүүхүүдийн байдлыг гаргаж бас өвдөл гомдол гаргаж явж байгаа нэг 5 жил асуусан. Одоо аавын талынхантай нэг холбоотой байдгүй. Яг тэр шүүх хурал болж явах тэр үед би аахын талынханд ирэхдээ ясан дартал гомдсон гэхүтэй. Одоо л нэг тийм холбоотой юм байдаг л тийм. Лүндгийн Бямбсүрэн 1956 онд нийслэлийн налах дүүрэгт айлын 2 дахь охин болон мэндэлсэн. Тэрээр 1974 онд нийслэлийн 14 дугаар сургуулийг онц сайн дүнтэй төгссөн ч жолооч мэрэгжлийг эзэмшин амьдралаа авто тээврийн салбартай холбосон байдаг юм а. Бямбсүрэн өөрийн 2 дахь нөхрийн дарамтанд 10 гаруй жил амьдрахдаа гэр бүлийн хүчирхийллийг мэдэрч аргагүй хамгаалалт хийж алдаа гаргасан олон зуун эмэгтэйчүүдийн нэг юм а. Гэхдээ тэрээр амьдралдаа бараг чанга хашгирч үзээгүй төлөв даруухан эмэгтэй ажлаараа бусдыгаа манлайлсан нэгэн байсан юм а. За манай Бямбсүрэн бол мэдээж алдаж оноод энэ газар орж ирсэн.
Тэгээ энэ алдсан хугацаагаа бол маш их юм сурч мэдэж бас энэ цаг хугацааг бол үр дүнгүй биш, үр дүнтэй өнгөрүүлж байгаа. Одоо л Саруул Эрсгэлэнт гэдэг компанитай манайх гэрээгээр ажилладаг. Эсгээ тавчгны цехэд ингээ ажиллаж байгаа. Маш сайхан гарын уртай. Өөрөө бол мундаг зурдаг, бичдэг, ойдог, нэгдэг. Ерөөсөө маш хэвэстэй. 10 дугаар ингээ баг онц төгсөж исэн тэр үедээ. Сургуультай нэртэй, сурлах сайтай, авиастай, ааш зангийн хувьд их дүлгүй, тийм уур цаар энэ төр байхгүй. Бидний нэг удаа нэг загнаа толгоор туншиж авчихсан тохиолдол байхгүй шүү. Хилээл ухааруулаад өнгөрнө болохоос шүлэл. Уул хүн нь бол их тайван дүлгөөхөн. Тийм актер, тийм нэг хурц ширүүн тогшин зангүй. Ер нь их тайван дүлгөөхөн. Тэгээ хамт олон дундаа бол ер нь л одоо залуу одоо охтууд дунд бол хөлгөр жишээ олцохоор ээжийн оронд ээж болцохоор сайхан хэлж яриа зөвлөд өгчгөр тийм ер нь их төлөвчлийн хувьд бол гайгүй таачгүй хийж байгаа. Их ч маань ер нь мэрэгчлэн жолооч. Яг 10 дугаар ингээд төгсөөд диалогийн төв лабораторид ажиллаад тэндээ их сайн ажиллаж исэн гэдэг нэг тэр үед нэг 5 жилийн гавшгаач хэлүүлдэг шүү дээ. 5 жилийн гавшгаач бол тэр гүнжин лам гэдэг нэг хүний нэрмжит гэрчлэгээ аваад тий ажил төрөлдөө их сайн. Дандаа төлөвлөгөөний нормыг дагуулan биелүүлдэг. Тэгээд нийтийн тээврийн баазуудаар олон жил ажилласан жолооч юм. Би бас ингээл унж байгаа л ингээл тэгэж өвдөөд за ингээл ингэж яхаа хажуугаар бас өөрийгөө би хөгшин гэлтгөө бас одоо 60 хүрч байгаа ч гэсэн бас нэг сурч боловсрол болох юм байна шиг гэж одоо тэгээд 2-3 жилийн өмнө бас нэг англи хэлний анхан шат тэгээд солонгос хэл би дагаа солонгос хэл тэгээд япон хэлний юу орос хэлний юу гэх нэг анхан шатны юм сурсан л да. Тэг хүн өөрийгөө голохгүй хүн голоод хэрэггүй юм билээ. Өөрийгөө сайн дайжилж чадах юм бол юмыг сурах юм билээ. Одоо ингээл солонгос кино үзээ сууж халгаанс нэг мэддэг үг гарч ирэл тэгэл уншиг үлэн ерөөсөө төвдөхгүй уншиж байгаа юм чинь. Энд хүмүүжж байхдаа бол маш олон төрлийн ажлыг бол хийж сурсан байгаа. Гараад ч гэсэн хоёр охиндоо энэ сурсан мэдсэн юм аа бас зааж хэлж сургаж одоо алдсан хугацаагаа нөхнөө гэсэн тийм эрмэлзэлтэй байдаг. Гарч ирээд ихч маань өөрөө тэм жижигхэн цалхан ойдлын машин ахуулаад жижигхэн тийм нэг юм хүм ойдаг тийм нэг түрээсийн байранд ч юм уу ингээд ойдын цэгтэй болно гэж ярьж байгаа. Тэгээд энэ октоудыг бас дагалдуулна гэсэн зааж сургана гэж байгаа. Бидний ард шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа эмэгтэйчүүдийн 407 дугаар хорих анги харагдаж байна. Энэ хорих ангид өнөөдөр 18-аас 75 гаруй насны нийтдээ 300 гаруй эмэгтэйчүүд ял идэлж байгаамаа. Эдгээр эмэгтэйчүүдийн хувьд бүгдээрээ сэтгэлийн зовлон, сэтгэлийн шарахтай эмэгтэйчүүд. Гэхдээ бид эдгээр эмэгтэйчүүдээс яагаад чухам Бямбс сүрэн гэх энэ эмэгтэйг сонгож авах болов гэдг нь үзэгч таны хувьд асуулт болон харагдаж байж магадгүй. Бидний нэвтрүүлгийн гол дүр болсон Бямбс сүрэн гэх нэмэгтэй 5 хүүхэд төрүүлсэн. Тэрээр 4 хүүхдээ өөрийн гараар өсгөж хүмүүжүүлсэн байдаг бол харин дунд хүү Пүрэв жаргалыг 6 сар хүртэл нь ангир уурга хөхөөлөн илгэндээ тээж төвөрч инээж уйлахт нь хамт байсан юм а. Гэвч амьдрал түүнээс хайртай бүхнийг салгаж байсан хатуухан он жилүүдийн нухчаанд тэрээр аргагүй ирэхэнд нэгэн зоригтой бөгөөд хүндхэн шийдвэрийг гаргаж хүүгээ алс хол өргүүлсэн байдаг юм. Энэ бол тэртех 1981 он байсан юм а. Тэр ч одоо би залуу байсан л та 26-7 байсан юм да. Тэгээд аваагаа алдаад бас ханаа алдаад ингээд 3 ч хүүхэдтэй 4 өнчин дүүтэйг ингээд ээжтэйг амьдэрчээсэн л та. Тэгчт маань их хүнд очоо үлдсэн л дээ. 3 их хүүхэд. Дээр нь 4 өнчин дүү өсгөрт хичээх гээд ингээд
аргагүй амьдрал ирэхээр л хүүхдээ өргүүлсэн те. Одоо өргөсөн хүмүүс болохоор зэрэг 3 дахь хүмүүс бага хүмүүс дөнгөж 6 сартай байсан. Тэгээд тэр хоёрд би нэг автоц жолооч хийдэг байсан л да. Тийм тэгээд нөгөө байгууллагад нөгөө үйлчлдэг байсан. Тэгэхэд л манай нэг жолооч хүн л юм баа гэлсэн энэ байгууллагын тэр тухайн тэр албан байгууллагын л одоо дарга бол хүний л хамаатангууд нь шиг юм л да. Тэгээд хөшөө одоо нэг охинтой хүүхэд одоо өргөж авч өгөх гээд ингээд ирээд сураад яваад байгаа маа. Бас нэг гайгүй айлс гайгүй бас хүүхэд өргөжсэн надаа ингээд би өөр чамааг удлаа хамгийн тэр миний найз хүүгээ өргүүлчихээч гэдгийгсэн. Тэгсэн чинь би юу тэр нөгөө хүүхдээ өөр хайртай юу бодох ч гэдэг хүүхдээ өргүүлэх нэртэй хэл өөрийнхөө хүүхдийг тэгж хүнд өгнөж гэж бодохгүй. Юу яриад байгаа юм бэ чи? 3 хүүхдээ чи би юу гэж хүнд өгчээдгий гэдэг. Тэрээс нөөргөө би. Одоо тэр хүүхд нь тэр охин хөөрхий хүүхд гаргаж чадахгүй болцсон юм билээ. Тэгээд чи одоо хүүхдээ өргүүлчих миний найз. Тэгээд сайлдвал тэнд ч юм бас энд ч юм бас ялгаагүй шүү дээ чи. Би тэгсэнгүй би яах би чамайг тэгээ уулзуулъя гэхлээр үгүй гэд би хүлэн зөвшөөрөөгүй байхгүй. Цаанаас бас тэр усуд бас яг л нэг тэр хүүхдийг өргөж авахар л юутай байсан юм шиг байна. Тэр үеийн ч тэгж таарсан. Хүүхэд өргөж авмаар ингээл яриад байгаад исэн нэлээ тань талаараа гайгүй хошиг тийм атмосфертай айлын хүүхдийг өргөж авчий гэж ярилцаад л асууж сургасаар явал ирээл тэгээл өргөж аваад явсан. Нэг хамгийн түрүүнд л нэг муу юм л бодож байгаа тийм. За ингээд айл төвхтөө өгчин тэгэхээр ч одоо яаж ч гадуурхаад яаж ч өсөх юм блэ те бас өөр нь яг төрсөн биш болохоор ч зэрэг энэ хүүхдийн маань бас ингээд зовж өсөх болоо яаж өсөх бол гэл нэг талаар бацаа хоёр талаар нөгөө талаар болохоор зэрэг за өөр эднэр чинь бас нэг олон бас хүүхдчухтай айл болохоор бас хүүхдийн маань гайвж өсгөж магадгүй л бас яхаа тэгээд бас нэг хүн гайгүй хүн болгочих байх гэж бодоод нөгөө талаар болохоор зэрэг бас ингэж хэлсэн юм. Манай ээж болохоор бас нэг түрүүн бас нэг 2 ихэр хүүхд төрүүлжсэн юм билээ л дээ. Тэгээд тэрийн нөгөө хүн одоо танил найз наад 2 хүүхдээ чинь би хүн болгоод ёо өөр төрөдөө хийж чаад чи надаа 2 ихэр хүүхдээ өчөөч гэнгүүт нь юу 2 нэг байтга 2 ихэр 2 ихэр хүүхдээ чинь би юу гэж хүндэхгүй. Тэгээд ээж маань өгөөгүй мөл л тэгээ удалгүй нөгөө 2 ихэр хүүхдээ алдсан юм билээ л дээ ээж. Тэгээ маш их харамсаж ирсэн. Тэгээд хүнээс хүн бас харамж болдгүй юм билээ. Бас харамсах тийм сэтгэл гардыг юм билээ гэж надад ярьж ирсэн л да. Ингээд тийм 3 зэг бодол надад орж ирж ирсэн л да. Тэгээд өстөл надад нөгөө хөөрхий тэр хөвшин зөвшөөрүүлэх гэдэл ам хараад л байдаг. Тийм би болохоо зэрэг нөгөө хүүхдээ хараад нөгөө бүлтгнэл надад ээж рүүгээ хараад эхлээ тоглож байгаа хүүхдээ хараад өгч чадахгүй ингээл харамсах сэтгэл төрөөл тэгээл үжсэн. Тэгэл ээж маань танд л одоо өөрөө л мэдгдэл гэсэн байртай л өрхий хараад сууж ирсэн л да. Сүүлд нь тэгэл хүлийн зөвшөөрсөн л да. Тэр ихний сэтгэлийг хүлээж авсан би. Тэгээд сайхан муугаар бодоод яг сайнаар бодъё. Бас л таатай гэж бодоод тэгээд зөвшөөрсөн л да. Тэгээ хүүгээ явуулчаад бас юу байсан. Тэрний дараах нь тэдний нэг хамаатныхын хүүхэд манад хурц ирчихлээ. Хичээстэй айгүй хөөрхөн байгаа штэ. Бүргэчээстэй айгүй хөөрхөн байгаа. Манай эмээтэй тоглолоо одоо тэр хоёр тэгж баян үлгийн хэсэг гэж байгаа гэл тэгсэн чинь би чинь нөгөө гинтхэн бас нөгөө сэтгэл хувираад хүүхдээ очиад ерөөсө буцааж авъя гэж бодод. Очсон чинь тэр хөгшин нөгөө хүүгээ маань ингээд хөөрхөн ингээд хурган дотортой дээлэн дотор ингээд тээвэрчсэн. Бүр нэг намайг харангуут нөгөө нэг яг аваад явах нь гэж бодсон юм яасан алдчихгүй гэсэн шиг нөгөө хүүхдээ чанга тээврээд төрхэнтэй. Тэгэл над руу ингээд айхтар хараад тэгэл би нэг хүүгээ тээврээ гээл. Тэгэл авсан чинь нөгөө хөгшил төрхий одоо энэ чигтээ булгаа аваа явуучих нь гэсэн барьтал үргэнтэй минь араас ээжтэй. Тэгэнгүүт л хүүгээ нэг хідүнсэл уйлаад л тэгэл нөгөө хүүхэд маань ч намайг хараад таниад л сүд болоод л хөрхий тэрэл одоо тэгэнгүүт нь бас бодлоо л да. Тэгэл нөгөө хөгшин байн над руу хараад тах нь хөрхий одоо нэг хүүхдэд тэрээд даваа явуучихлаа гэж бодод. Тэгэнгүүт нь л тэгэл хүүхдээ өсөжсэн. За хөрхий дөө энэ бас тий хүний өрийг өөрөө үүсгэ ингээд шин энэ сайхан хурган татвартай дээлэнтэй шийж бах юм чи юу ажилтгүй хөрхий тэрвэрчсэн. Өрөнгөө сууж байгаа юм чинь цаа миний хөө сайн айлд очоод тэгээд сайн хүн болоорой гэж дотроо бодоод тэгэл хүүгээ өгсөлдөө. Тэгээ хүүгээ өгсөн чинь ингээл хүү маань надад ингээд нөгөө эмээн бүр бушуухан шиг ингээд шүүрэл
тэрч аваад нөгөө урган дотортой дээлэнтэй ингээ хийгээл ингэстэй хийгээл цаашаа тэрэл аваад явсан л да. Тэгэнгүүт нь би хүү маань ингээ намайг ингээ таниад ингээ эмээгийнхаа хоёр талаар ингээ намайг хараад байгаа байхгүй. Тэгэнгүүт л би бушуугаас шиг л зүгээр буруу хараад л тэгэл за та хоёрыг би гаргаж өгнө гэл тэгэл сэтгэлээ бариад л гарсан л да. Гараал тэгэл машин наварж явж байгаа тийм машины тэмдэг фризерийг төмөр зам фризерийг тэнд зогсоод ойлж ирээсаад тэгэл уул наав хийж чадсан чинь одоо ингээл за яг миний хүү сайн хүн болоорой даа л гэл тэгж өрөөгөл тэгэл явсан л да. Тэгээ 3 хоногийн дараа нөгөө хүн маань нисэх болсон. Тэгээ за хүүгээ гаргаж өгнө гэл нэг жоолж явах юм бэлтчихэд нөгөө 2 хорны сонгосны бодол дээр гаргаж өгнө тэгэл өглөө нэг 5 цагт очил машина асаагаад явж исэн чинь автыг хэлсэн тэнд очингууд машин унтарчаад тэгэл өстө уйлаад л идэг. Тэгэд хэд би бас нэг найзтайгаа зүг явсан л да. Уйлж исэн чинь хогч нь байхгүй чи яах гэж хүүхдээр үссэн чи хатуу сэтгэлтэй мө хог гэл намайг ийгөө найз минь загнал за одоо ингэ чи моос нах байсан бол чи ингэж харамсах байсан бол юу гэж хүүхдээ өгсөн чи сайн сайхныг бодолж ин хүүхдээ хараас чи сүүм өөрийг одоо явж тэгэл тэнд нэг ноцолдод нас чи хүмдэж нэг машина асаагаал тэгэл бараг 8-9 цаг басалтай онгоцч ниссэн гэсэн. Тэгэл гэртээ ирээд л хүүгээ ханаас сүргөл тэгэл явсал та тэгэл тэрнээс жоо шийлүүл өргөөл хүн маань бодогдол бас хэцүү л байсан. Энэ хүүхд маань Пүрүжал гэдэг нэртэй хүү исэн. 81 оныхаа намар өргүүлчээ тэрний дараагаас нэг 2 3 жилийн дараагаар нэг сураг гарсан байдгийг. Их эрхэлж өсөж байгаа гэж байна. Тэнд ээж авдаа их эрх байдаг гэж байна. Өөрөө л сонссон байл л дээ. Бид нар бол сонсоогүй. Тэр ээж аав нь эрхлүүлээд ганс нэрдэг гэж ярьж илээ гэдгийгсэн. Тэгэхээр өөрөө их сураг тавьдаг байсан байгаа байхгүй юу? Яаж явал хаана явал гэж өөрөө бас сураг ажиг тавиал яваад байсан юм шиг байна. Нэг жолоочоор сургалуулсан чинь сургалсан. Уул нь энд цагсаа сум дээр байж байгаа тэтгэж чинь бүр цаашаа нүүцсэн юм лээ. Тэгэл сураг тасарсан юм. Тэгэл байнга өдөр болгон за яг бурхан ямар ч байсан би энэ хэцүү газар байсан ч гэсэн гараад ямар ч байсан мөхөөгөө олж уулзсан шүү гэж боддог гэсэн л та. Тэгээ яг нэг сураг сонссон байсан хүмүүс сайн яваа гинэ. Их сайхан байгаа гин. Ээж аав нь их сайн байдаг гинэ. Их л эрхэлт юм байна лээ гэж л өөрөө ярьж ирсэн. Бас хүмүүсээс сураг чигтэйгээр сураг сонсч байгаа байхгүй. Тэрнээс тэр хаавсан баян үлгэрүү тэр үед ямар утас хүмүүс байсан биш тийм ээ. Холбоо орчин нэ тэрийг хаяг усаа сайн мэдлцэхгүй улсууд чинь тэгэл сайн яваа гинлээ л гэж ярьдаг байсан. Нэг дүү маань хичээгээд нэг өдөр ирэлтэрсэн чинь гэдгсэн чинь юу Пүрүкагийн нөгөө Пүрүка маань авгаа авсан юм шиг байна. Тэгээд авгаан таныг ирээ явсан байх юм. Тэгээд хуучин хороо хорон дээр очиод нөгөө таны байсан хаягаар очисон чинь тэр айлын улсад байхгүй гэдэг онцгүй хариулъя явуулчихжээ. Тэгээд өөрхий нөгөө охин зочирчаад тэгээ яваад өгсөн байна. Тэгээд утас муцсан чи дугаар байдгүй юу ч байдгүй одоо. Тэгээд би чинь бүр дотроо бүр шаналаад одоо яаж мөхөө маань одоо янз бүр буруу зүрх ойлгоод сэтгэл санаа зовоод янз бүрийн болчихж байгаа юм бол яаж уулздаг гэл тэгэл залбирал суугаад байсан. Тэг яг одоо нас өгшөрсөн бас бараг 60 төгч өмнөх ч маань тэгэхээр аргагүй бас өөрийнх нь төрүүлсэн хөлт болохоор санаж байгаа л да. Манай дүүгийн маань хөлт чи одоо бас 33 тал да. Тэгээ би ер нь ингээл нэг жоохон төсөөлтий 16 хүрсэн чинь нөгөө дүүгийнхээ хүүхдээр л ингээл баримжилаад за энэ чи одоо 16 хүрсэн юм бас одоо хүмүүс маань яг л энэ шиг л ийм л болцсон явж байгаа. За одоос нэг морин дэлдэгүүр тавьсан залуу 16 нас хүрчлээ тийм залуу болцсон явж байгаа байх та гэж бодоод л за одоо сурч идэм болов ажил хийж идэв эсвэл малчин ч болцсон гэдэг юм үл үгүй янз бүрээр л бодож байгаа. Нэг талаар болохоор зэрэг бас муугар бодож байгаа юм л те. За хүмүүс маань одоо өвдөж авчааг байгаа да. Нөгөө улсууд маань адчаа үзээд одоо хүүгийн маань иймээ тиймээгээд одоо адчаа үзээд юу хүүгийн маань одоо зовоогоод идэм биш байгаа да гэл ер нь л янз бүрээр л бодно л доо их хүн ч одоо өөрийнхөө ханаас хичнээн өргүүлсэн ч гэсэн бас яг л өөрийн хүүхд хэврээл байгаа болохоор зэрэг тэгээд үрээ гэсэн сэтгэл бол ямар ч байсан тэгтүүл юм л. Ээж бас ярьж ирсэн маа хуцаар ярихтаа. Одоо за манай хүүхд ингэ намайг сурлаад ирсэн байна. Тэгээд ер нь бол удахгүй над дээр хахаал цаад их хүний совин гэж ядсан шүү дээ. Зүй совин гэж тэгж үр ярьж ирсэн л та. Би хүүхдээ хайртай шүү л гэж хэл. Тэр л байгаа
багийнхаа төрхөөр л ер нь ээжтэй төсөөлөгдөж явдаг шүү. Ээж нь л ерөөсөө огтхон ч мартаж байгаагүй шүү л гэж. Тэгээ ээж нь үнэхээр буруу юм гээд хүүгээ гомдосон бол ээжигээ уучлаарай л гэж. Эхлэн насаад танаа бодсон байрлалээс ингээд янз бүрийн билээ олсон гэхэд таны санааг зовчихсон уу? Би зовчихсан. Хамгийн гол нь хүмүүс намайг маш их уруугаараа ойлгоод хэлж бодсон. Тэгэл дүүтэй эсэлтэй яаж чад нэг хөвдөг холбоо хөрвөл нэг зүгээр ойлгуулчихсан л гэж бодчихсон. Би ээжийг бас тэгж бодож байгаа л гэж бодож байна л да. Тэнцээд байгаа тийм ээ ээж. Тэнцээд байгаа ахтайгаа хурдхан шиг нэг өдрийн ч өмнө болтгоо уулзаа тийм ээ. Энэ би биндээ төш шиг тулгуур болоод байж байгаасай. Би бинтийгээ ингээд ойр дотн сайхан байж байгаасай л гэж ээж нь бодож байгаа болоо та гэж бодож байна да. Хүүхдүүдийг харахаараа тэгэл нэг чимээг хөшиг суугаад хүүхдүүдийн сэтгэлийг ч бас зовоогоод явах үгүй л тэгэл айлын хүүхдүүдийн дээр хүүн орж ирэл ингээл өнсүүлэхээр ялангуяа тэгэл бүр сэтгэл хачин болцдог. Одоо байсан бол хүмүүс ингээл надад өнсүүлэл бас хүүхдэд дагуулаад бас ингээл ирэл надад өнсүүлэх байсан багтаа л гэж бодогддог. Тэгээд тэр болгоно ямар огттой айл хөс тийм үргэлж бас тэр хоёр манай эдэн хүүхдэд дагуулаад ирдээ ялангуяа надад хүүхдэд дагуулаад. Тэгээд тэр хэдийн сэтгэлийг бас бодоод би тэгээд хүүгийнхээ тухайд хэмээр өөрөө л дотор бодож байгаа. Тэгэл хаяа нэг дүүнэр маань ирэхээр зэрэг дүү маань бас ярьд юм л да. Пүрв жаргал гэж ярьдаг байхгүй. Одоо тэгэл нэг өөрийнх нь хүүхэд нэг манай тэрнтэй чацсан чинь одоо байсан бол ийм биш тэгэл ингээл ярих гэхээр зэрэг би ингээл булцаар болол өнгөрчдөг гэж сэтгэлийн мэдээж яах тэгэл. Өстө хөөрхөн хүүгээсэн шүү дээ хичээ те гэл. Тэгээ хүн чинь хүний зовлон хүн болгол зовлонтой байдаг шүү дээ. Тэр зовлонгоо бас тэгэл би шим зовлонтой гэж яриад тахж бас нэг санагдаж шүү. Тэгээ юм ярьдаг дөө. Тэр ах маань бас нөгөө хоёр ийм охин дүү байдгийг мэдэхгүй юм байлээ. Тэгээ одоо нөгөө мэдээд битэрийг байдаг гэж мэдээд ямар сэтгэлээр хүлээж авах бол ээж нь ингээ бүх хүмүүс нь ээж нь ингээ сайхан хүн байдаг тийм ээ. Хоёр охин дүү байдаг гэд ингээд илүү бүр ингээд тэр хүнийг ингээд тэр хүнтэйгээ бүр илүү ойр татна тийм багтаа өнгөрүүлж зээгүй цуг байж үзээгүй бүх юм нөхөйг л хүсэж шин. Тийм уулзаал тэр байж үзээгүй ахыхаа халамжийг авахыг хүсэж юм. Гэр бүлийнхаа гоё тэр уур амьсгалыг бий болохыг хүсэж юм. Тэгээ одоо наанд жахтайгаа уулзах хамгийн том зорилт байна л да тий. Энэ зорилтын дараа чанаас нь ээжигээ хурдан гаргаад ирэх юмсан гэсэн зорилт. Тэгээд гэр бүлэрээ сайхан байх юмсан гэсэн тийм алдсан бүх хугацаагаа нөхөд авах юмсаа л гэсэн бодолтой байна да. Чинь ер нь л хүний амьдралын утга учир хүний амьдралын жаргал гэдэг чинь бол гэр бүлэрээ илүү бүтэн байх л сайхан л да. Хараад үр хүүхдтэйгээ ханийчилтэйгээ аав ээжтэйгээ зах дүүтэйгээ ч илүү бүтэн байх шиг сайхан байдаг. Хүний амьдралын жаргал бол тэр л байдаг. Ээжигээ уучлаарай тэр том. Ээж нь маш том алдаа гаргажээ хүүгээ ингээд дөрвөл. Ээжигээ зүгээр ойлгороо л гэж хэлдэг. Үүдээ маш их хайртай шүү л гэж. Хаврын шүү цагаасан нэртэрдээ. Тэгээд хүүдээ одоо удахгүй хүүдтэйгээ уулзчихсан. Тэгээ уулз
уулзахгүй уулзгаа сайхан ирүүлээ. Дүүгээ айл дургуулсан ах эгч хоёр, хүүгээ хүний хүн болгосон ээж. Ахтай гэдгээ бүдэг бадаг сонсож байсан хоёр дүү бас дүүтэй гэдгээ мэдэхгүй яваа асуулт болсон тэр нэгэн 33 настай залуу. Энэ бүхэн үнэхээр амьдралын төөрөлдсөн тавилан гэлтэй. Сайн байна уу? Хайрт хүү минь. Бомборхон хацартай, бомборхон жаахан байсан тэрл дүрхий чин санан байж энэ захидлыг бичиж суун. Хүүхэд төрүүлэх боломжгүй болсон охиныхон төлөө шаналн явсан их хүний сэтгэлийг хүлээн авч 6 сартай хүүгийн өргүүлсэн юм. Энэ өдрөөс хойш миний сэтгэл зүрх амар амгалан байгаагүй. Хүү минь үргэлж бодогдож, өхөөрдөм хөөхөн дөрхөн нүдэнд харагдах болгонд нулимс туслуулан суудаг байсан. Хүнд буян бодож, хүүдэн сайн сайхныг хүсэж үргүүлсэн болохоор харамсах сэтгэлийн чангалан барьж, хүүгийнхээ төлөө өдөр бүр залбирдаг байсан ээж нь. Хүүгээ үргүүлснээс хойш сургийн сонсож, миний бяцхан хүүг тэрэн жаргалтайгаар нэмсгэлж байгаа тэр эмхтэн зургийг хараад сэтгэл минь онгойж, хүүг минь өөрийн хүүгч шиг хайрлаж, сайн л хүн болгоорой доо гэж сэтгэлдээ шивнэж хэлдэг байсан юм. Дараа нь замын хүнээс дам сонсоход өөр тийшээ нүүсэн талаарх мэдээг хэлснээс хойш хүүгээсээ сураг тасарсан. Он жилийн уртад амьдралын ирээн бараан бартаад замыг туулахтаа ээж нь маш том алдсан. Энэ л газар 10 жил болжээ. Энэ бүх хугацаанд хүүгийн огтхон ч мартаагүй юм шүү. Өөрийн гмийн төлөөсийг төлөөд эндээс гарч хүүгийн заавал олж уулзнаа гэсэн бодол тээж байна. Миний хүү аль хэдийн 33 нас хүрсэн байгаа. Хандаа халамжтай, үр хүүхдтэй хайртай, тийм сайхан ир болсон байхаа гэж төсөөлж байна. Миний хүү ээжигээ ойлгож гондоосонд минь уучлаарай. Өдөр бүр хүүтэйгэн уулзах тэр л өдрийг дисэн ядан хүлээж суудаг ээж нь хүүдээ хайртай шүү. Үнсий хүүгээ. Ээж Бямсүрэн 2014 оны 11 сар. Он удаан жилийн туршид хүүгээ сансан эхийн сэтгэл ямар их хүнд хэцүү, ямар их харамсалтай байсныг үгээр хэлж үзгээр бичихин аргагүй. Түүнд магадгүй хизээ нэгэн өдөр төрүүлсэн хүүтэйгээ уулзах их хүний зүүн совин байдаг үзье. За манай нэвтрүүлгийн багийнханд яг одоо байгаа мэдээлэл хийх юм бол тэртээ 1981 онд Бямсүрэнгийн пүрэв жаргал гэх хүүг Баян-Улгийн аймгийн Сагсай суманд өргүүлсэн гэдэг ийм мэдээлэл байгаа юм. За хэдхэн жилийн дараа пүрэв жаргалыг Мөнх заяа гэдэг нэртэй болсон талаарх мэдээллийг ээж нь авсан байдаг. Энэ мэдээллийн дагуу бид улсын бүртгэлийн ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар болон холбогдох хүмүүст хандсны эцэст Мөнх заяа маань өнөөдөр Баян-Улгийн аймагт ажиллаж амьдарч байгаа талаарх мэдээллийг авсан юм а. Тэгэхээр бид нэгэнт нэвтрүүлгээрээ ирж хайж байгаа хүнийхээ сургийг гаргасан учраас Баян-Улгийн аймгийг зорихон тодорхой болоод байна.
Ингээд бид Алс хоолын Баян Улгийн аймгийг зорж царай зүс зан арга шингэнд мэдэхгүй 33 настай залууг хайхаар хүлгийн жолоо залсан юм а. Бидэнд цаг давчуу байсан учраас онгоцоор нисгийгч хүлээлгүй телевизийнхаа мэдээний жижиг тэргээр хоёр зураглаач жолоочийнхаа хамтаар 2014 оны 11-р сарын 8-ны орой Алс хоолын Баян Улгийн аймгийг зорлоо. Явж үзээгүй аймгийн таньж мэдэхгүй хүмүүс биднийг тэртээ 1700 орчим километрийн цаанд хүлээж байсан юм. Очоод юу болохыг үнэхээр таашгүй байсан ч бид нэгэнт зорилгоо биелүүлэхийн тулд сэтгэл шулуудан явсан нь нэ. Нэвтрүүлэгт ажиллаж байгаа ажлын хэсгийнхэн багийнхан Улаанбаатар хотоос гараад яг одоо 499 км яваад байна. Бид нар Нурийн гол гэдэг ийм гол дээр ирсэн байна. Газар мэдгүй хүнд бол нэг үе ботход замд явхад бас боломжийн болсон байна. Замуудын тэмдэглэгээ километр заасан самбарууд гээ бид нар бас Баян Улгийн аймаг руу дөхөхөд нэлээд төхөмтэй болсон болов гэсэн бодол төрж явсан юм а. Ямар ч байсан бид нар нэвтрүүлгийнхээ гол баатрын сургийг Баян Улгийн аймгийн Сагсаа сумаас гаргасан байгаа. Одоо бидэнд цаашдаа дахиад 1200 гаруй километр үлдэж байгаамаа. Одоо бид Баян онгорыг зорж явна. Тэгээ ямар ч байсан манай багийнхан Улаанбаатар хотоос гараад өчигдрөөс хойш нийтдээ бараг 8-9 цаг орчим явхад 500 км явчлаа. Гэхдээ энэ бол хар замаар явж байгаа учраас бас гайгүй. Одоо цаашдаа бид бас Говьалтай аймгаас Шорон замаар явсаар Баян Улгийн аймаг руу очих болно. Ингээд аяллаа ирлээ үргэлжлүүлцгээе. Пүрүүс 10 маркийн машинтай өвлийн хүүтэнд Баян Улгийн аймгийг зорж яваа бидэнтэй тааралцсан хүмүүс гайхаж бас бидний өмнөөс айж байсныг нуугаад явах вэ. Баян онгор аймаг хүртэл зам сайхан ч харин түүнээс цааш Монголын 3 том говь 2 том аймгийг бид туулах ёстой байсан юм а. Хүүхэргийн гарам хэмээн жолооч нарын нэрлдэг Баян хонгор аймгийн Баацагаан сумын нутаг Байдаргийн голоор бид трактороор чирүүлэн гарлаа. Цагаагаарч хүйдэрч үүнээс хойш нилээд цастай байсан учраас аян замынхаа зургийг бид төдийлөн авч чадаагүй маа. Говьалтаагаас гараад бүгдээрээ чинь 300 гаруй явцсан шүү дээ. Одоо 100 км яваад ховд ороод ховдоос цаашаа 225. Өдгөө ортол тий. Тий, өлгийн ортол хар зам бараг л байхгүй юм байна да. Одоо бид нар чи энэ шар зураасыг дагаад явж байгаа. Ховд аймаг чи энд байгаа байхгүй юу цэг дээр. Баян Улгийн энд байгаа. Төв замны шар зураас тий. Баян Улгийн энд байгаа. Шар зураас чинь төв зам байхгүй юу? Тийм байна. Эцгүй ясаа. Нээж удаа яваад байгаа. За зорсон газар очиход одоо тунд өгчөө шүү. Тий, одоо энийгээ дагаад л явчих тиймээсээ. За тэгээ. За. За хөдөлгөх үү. Ингээд бид нийслэлээс гараад 4 өдөр явсны эцэст нэвтрүүлгийн зорилго болсон газараа очлоо. За үзэгчдээ өглөөний 6 цаг 7 минут Баян Улгийн цагаар 6 цаг 7 минут. За Улаанбаатарын цагаар өглөөний 7 цаг өнгөрч байна. Бид дөнгөж сая Баян Улгийн аймагт ирээд бас газар сайн мэдэхгүй харанхуй болохоор энэ төв талбайн юм шиг нэг талбай дээр ирсэн байж гин. Одоо тэгээд гэгээ ороод хүмүүс ажилдаа цуглахыг хүлээн мэдээж нэвтрүүлгийн туршид асуултын тэмдэг байсаар бидний хайсаар ирсэн
пүрэв жаргал буюу одоо шин нэршлэр бол Мөнхцаяа маань энд эхнэр хүүхдийнхээ хамт ажиллаж амьдарч байгаа гэдэг ийм мэдээллийг бид бас түүний сагсаа суманд байгаа хамаатны хүнээс авсан байгаамаа. Тэгэхээр ямар ч байсан одоо гэгээ орохыг хүлээн бид бас нийтдээ 1680 орчим километр явсны эцэст зорьсон газараа ирлээ. Баян-Улгийн аймгийн засаг дарга Дарментэй бид утсаар холбогдож ярьж байсан. Уулзаад ярилцахад энгийн төлөв даруй сайхан хүн байсан юм а. Тэрээр манай телевизийн хийж байгаа гэгээ мөртөө нэвтрүүлэгт маань амжилт хүсээд бидэнд ажиллах хугацаанд газарчин, хэлмэрчин хийх ажилтныг томилж өгсөн нь бидэнд ирсэн хүнээ хаахад илүү амар хэлбэр байдлыг бий болгож байлаа. За тэгэхээр нэвтрүүлэг маань үргэлжилж байна үзэгчдээ. Бид ямар ч гэсэн өглөө ирээд Баян-Улгийн аймгийн засаг дарга Ноён Дармен гэж хүнтэй уулзаад иргэний бүртгэлээс нь бас шүүлэгж агаад одоо нэвтрүүлгийнхаа асуултын тэмдэг болсон Мөнхцаяага сургийг нь гаргасан. За тэгэхээр Мөнхцаяа маань холбооны техникчээр ажилладаг гэсэн ийм мэдээллийг бас олж авсан юм аа. Тэгэхээр биднэрт одоо аймгийн засаг даргын тамгын газраас бас нэг ажилтан томилж өгье гэсэн тэр хүнтэйгээ юу ч гэсэн уулзах. Тэгэхгүй бол бас Баян-Улгийн аймаг чинь нэлээд том юм. Хэдийгээр Монголын одоо нэг хэсэг ч гэсэн зарим хүмүүстэй хил нэвтрэлцэхгүй ч ийм тохиолдол гарч байна. За бид нар ямар ч байсан буян үлзийтэйгээ холбогчлоо. Байна уу? Буян үлзий юм уу? Аа сайн байна уу? Та би энэ ETV телевизийн сэтгүүлч байна. Тийм таныг надад нэг хүний сураг гаргаж өгөх ёстой гэж зааж өгсөн юм аа. Би энэ танай аймгийн нөгөө төв талбай дээр нэг дайчдын дурсгал зориулсан хөшөөний хажуу зогсож чинь та энд хүрээд ирэх боломж байна уу? Оо за би таныг хүлээж авах аль зүгээс та ирэх вэ? За би за тэгээ хүлээж баяр. Би саарл күртгтээ зогсож байна. Хоёр зураглаачтайгаа. Тий за. За ямар ч байсан буян үлзий гэдэг залуутайгаа бид нар холбогчлоо. Одоо буян үлзий маань биднэрт Мөнхцаяагийн сургийг гаргаж өгнө. За ажлынхын цаг зав боломж авах юм бол бид нар бас хамтдаа явъя гэд уугаад үзнэ. Бүгдээрээ баруун зүгээс ихэр жишээ үздэй тий. Зүг чигээ алдсан өнгөрсөн. Баруун зүгээ чиглээ дийшээ явж л байлаа. За энэ шар малгайтай урдаас ирж байгаа нөхөр ер нь мөн болж таарлаа шүү. За буян үлзий мөн үү? За сайн байна уу? Сайн байна уу? Их жаргал. За. Буян үлзий гэдэг. Ямар албан тушаал? Би яг хуу аймгийнхаа засаг дарга тамгын газрын хяналт шинжилгээний үйлдвэрлэлийн тасагт мэргэжилтэй байдаг. Бидний зорилго юу вэ гэхээр нэг Бямсүрэн гэж эмэгтэй 33 жилийн өмнө 1981 оны 10 дугаар сард энэ Баян-Улгийн аймаг руу хүүгээ өргүүлсэн юм байлээ. Дунд хүүгээ. Тэгээд тэр хүүг пүрэв жаргал гэдэг байжгаад өргөж авсан ээж аав нь нэрийн солиод Мөнхцаяа болсон гэдэг сургийг бас хамаатан саадных нь хүмүүсээс дамжуулж агаад сургаар олсон. Сагсаа сумаас сургийг гаргасан. Тэгээд өглөөнөөс хойш ингээд асуугаа яваад исэн чи энд тэг 65 дугаар ангид ажилладаг гинэ. Танд хэрвээ зав байх юм бол бид нартай хамт яваад ингээд заагаад өгөх боломж байна. Тэгээ тэр Мөнхцаяа болохоор бас бит хоёр 10 жилдээ хамт нэг анги төгссөн хүүхдтэй байна. Тий. Үлгээд сурсан гэсэн үг. 88 онд бид нэр нэгдүгээр анги хамт ороод тэгээд дунд ангиас манай хилийн зэрэг анги руу шилжиж ирсэн одоо. Тэр үед нөгөө нэг хөгжмийн ангиж тэгж орж ирсэн. Хөгжмийн инженер нэгж ирсэн. Тэгээд тийшээ ороод одоо өнөө хүртэл ажиллаж байгаа 0165 дугаар ангид. Ер нь ямархуу царайтай залуу байгаа бол бид нар ч гэсэн бас одоо 1700 км явахдаа бас ямар залуу байгаа бол гэж яриад ирж байлаа. Ер нь багийнхын төрхийн харж ирсэн хүмүүс бол яг тэр хിവэр байгаа. Бор царайтай.
Нуруугаараа бараг надаас нэг ялгүй 1 см өндөртөө туранхай нэг бор залуу байгаа. Яриах хөрөх бол биднийг одоо ингээд шууд яваад очихоор яах болоо. За над ч бас хэцүү хүн яг найзгаа таньж мэдгүй үед ярих юм бол жоохон бүрэг тал руу байгаа бас. Бас хамаагүй олон юм ярьдгүү. Бас нийцч бас ярих хөрөөтэй. Жоохон бүрэг тал юм байгаа гэж би бодож байна яг бас гинтийн байдгүй дээ тий. Тийм гинтл очих гээд байгаа. Өөртөө нь бол ерөөсөө нэг ч яриаггүй. Магадгүй бас гинтийн бас хүн бас яаж хүлээж явах юм бас одоо сая гинт ээжийн сураг гарна гэж ярих чи бас Манайхын ер нь ургамал гэдгийг мэддэг байсан уу? Яг манайхын зүгээр яг сайн нөхцөлийн найзуудын хувьд зүгээр ерөнхийдөө гадралтын тэр талаараа бас нэг ярьдгүй бүгдээрээ бас яг өөрийн хүрээний найз нар бол ерөнхийдөө бол багасаа өргөж явсан гэдэг л мэт юм. Би ч гэсэн яг тийм сайн бүр хэдэн хоног хитэн зэрсэн мэдгүй шүү. Цэцэрлэгтэй хамт байсан, бага ингээд төгсөл байсан. Тэхөө үедээ л яг өргөж явсан гэдэг л мэдэн бид нар. За ямар ч байсан таныг олдох нь их сайн юм боллоо. Хэдүүлээ тэгвэл явах уу? Хэр хол юм бэ? Тэг 65 тий. Одоо шууд л эртгэн очичвол гэж бодоод л бид нар бас жоохон хүлээгээд л байна. Өдийн цай болж гайгүй хаа. Очичихгүй тэгвэл. За тэгвэл тгий. Хэлнэ. За явцгаах уу. Манай машин тэнд байгаа. Би танаа ажлын хажууханд л машинаа ер нь тавьсан байсан юм байна. Миний мэдхийн ихнэр нь лоо ховдын дууцсан гаралтай. Ихчнэр нь үү? Үгүй тэр мөрцөгийн ихнэр нь гэрээ өгнө. Тэгээд энэ манай одоо юу гэдэг манай аймгийн бэр болж ирсэн гэсэн үг. Тэгээд ховдын ирсэн. Ховдоос ирсэн хүн юм байна. Ямар ч гэсэн. Одоо тэр мөрцөгийн гэр нь яг тэр одоо юу гэдэг багтаа байсантай хашаа байшин дээр байгаа. Тэгээд яг байшин одоо юу гэдэг дээрүүдсэн байшингийнхаа нураагаа дахиж шинээр өрсөн. Тэгэд олуулаа бас. Хэдүүлээ. Айлын том юм уу? Мөксрэн үү? Тийм. Ерөөсөө л ганц хүүхэд гэж явдаг шүү дээ. Айлын ганц. Тийм ганц хүүхэд гэлээ. За. Одоо ингээд чигээрээ явчих. Тэгээ чигээр ингээ хараа. Яг гол замаар. Ийхүү бид буян үлзий хэмээх залуутай уулзсан нь төөрсөөр төрөлдөө гихч болж бидний ирж хасан мөх заяагийн багын найз байж таарсан юм а. Бидний зорьсон зориг хайсан хүн олдох мөч ойртсоор байх тэр үест болох ёстой зүйл болдог, уулзах хүмүүс уулздаг гэдэг үг санаанд бууж, аян замын маань ажил үйлсч сэтгэлчлэн бүтэж байсан нь ээж хүү хоёрыг хамтдаа байж үзээгүй тэр нэгэн гэр бүлийг элэг бүтэн болгох нь гэсэн итгэлийг улам илүү баталгаажуулж байсан юм а. Гэхдээ яг одоо уулзах гэж байгаа мөх заяа бидний хайсан мөх заяа мөн үү биш үү гэдэг асуулт дотор маань байсаар л байсныг нуугаад явах вэ. Мөх заяа маань юу ч сурлага мурлага хэр хүүхдээсээ. Ер нь бол гайгүй сурлагатай. Итгэвтэй нийтч хүүхд байсан. Тэгээ яг өөрийнхөө сонирхлоо тухай тэгж явжсэн байх. Тэгээд бас аав нөгөө цэргийн ангитай бас насаараа жолооч хийжсэн байх шүү. Өргөж Тийм. Жолооч хийжсэн. Тэгээд тухайн үед хүүхдээ тэгээд бас цэргийн хүн болох сонирхолтой байсан. Тэр хичээл тэгэл ингээл өнөөдөр хүртэл ажиллаж зүүн тишээр гэж байгаа. Тэгээ одоо чигээрээ зүүн тишээр гэдэг. За ямар ч үсэн хитүүлээ ингээд яваад очиод нөгөө төсөөлсөн мөх заяага Одоо баруун тишээ харах гад л байна. Одоо биднийг чухам яаж хүлээж авдсан байгаа юм. Өстой мэдх юм алга. Бид нар чадвал бас хамт дагуулж явах бодол байна. Тийм чадвалж байх. Ер нь бол өөрөө ээжигээ нэлээд хайсан байсан. Ээж нь ч ээж нь хотод байгаа юм биш тийм хотод байгаа 59 настай хүн байгаа. Одоо тэгээ тэр ээж 33 жил хүүгээ сансан байгаа юм л та. Тэгээд бас хоёр дүүтэй гэдгээ өөрөө мдээгүй гисэн. Одоо бас тэр болгоныг л бид нэр өнөөдөр ярьж өгөндөө тэгээд мөх заяа маань одоо хэр хүлээж авах нь л жоохон хэцүү байна яг үнэндээ. Хот руу явж нэг бас нэг хүн хайх ажилтаа гэдэг бидэнд тэгж хэлсэн байна. Ер нь бол нэг ярьдгүй юм байна тий. Тэг чамаагүй юу гэдэг дэлгээд байдаг. Учиргүй л нэг энэ дээр төр зогсчих вэ? Одоо энэ гэр нь яг энэ байгаа одоо. Оо за. Энэ цагаан байшин яг хашаа одоо ингэ өөрийнх нь тэр тэрэг нь байгаа. Одоо цэргийн анги бол одоо яг тэр баг энэ чигээр явал баг эргэл байна. Одоо баг одоо хашааныхын захан дээр харагдаж байна.
Ингээд бид Хөлийн цэргийн тэг 65 дугаар ангид очиж учир байдлаа тайлбарлалаа. Эндээс олж авсан нэг итгэл бол Баян-Улгийн аймагт халах хүн, халах нэртэй хүмүүс түн цөөхөн учраас бүх зүйл андашгүй болоод ирэв. Тэгэхээр бидний уулзах гэж байгаа мөх заяа бидний хайсан тэрл 33 жилийн өмнөх пүрэв жаргал хэмээх бяцхан хүн мөн болох нь улам тодорхой болсон юм а. За ямар ч байсан үзэгчтэй бид одоо сүүлийн 10-аад хоногийн туршид хайж байгаа мөх заяагаа сургийг нь гаргаад тэгээд Улаанбаатар хотоос гараад 1700 орчим километр явсны эцэст ингээд зорьсон газараа ирсэн байж байна. Бидний эцсийн цэг бол энэ Хөлийн тэг 165 дугаар анги отроод юмаад бас тусгай анги гэж байна тий. Одоо тэгээд бид нөгөө нэвтрүүлгийн туршид хоёр дүүгийнхээ ах эгч хоёрынхоо за мөн ээжийнхээ хүлээж байгаа тэрл мөх заяагаа одоо яг ингээд уулзах гад хүлээж ин энэ бол бас бидний хувьд ч гэсэн одоо яг төрсөн хийсэн улсад биш ч гэсэн маш тийм догтлолтой мөч байна. Тэгээд буян үлзий ах маань биднэрт бас маш их туслалаа. Ямар азар бас 10 жилийнхэн ч хүүхэд таарч цаанаасаа бас нэг харсан юм байх шиг байна. Монголчууд бас ингээд зам нь нээлттэй байна, харсан юм байна гэж ярьдаг. Тэгж байгаа юм болов уу гэж бодож байна. Магадгүй. Надад ч гэсэн бас гайхалтай байна. Бас сонирхолтой байна. Бас одоо манай ангийнхан ч гэсэн бас мэдээ хүүхдүүд бас цааш мэдэх байх гэж бодож байна бас. За одоо манай мөнгө цай мэн орно яадаг бол доо. Одоо би ч бас уулзлага бараг 20 тонн онцсон байгаа бас. 20 тоног гэхээр ер нь таяр нэлээд дотны найзууд юм шиг байна тий. Яг одоо бодлоо цэцэрлэгт байсан 10 жилдээ хамт байсан. Одоо ингээд амьдрал зохио явж явах төрөл одоо хүртэл хамт байдаг. Яг нэг сард нэг хоёр уулзчихдээ юм аа. Хаяа заримдаа нөгөө Хөлийн зурсан нөгөө томилтоор авах үедээ жоохон уцдгийг одоо зэрэг усч тушаал гарна. Дандаа заставуудаар заримдаа нэг сар ихтэй явчихдээ. Тэрээр төр чөлөөтэй байсан учраас бид түүний гэрт нь шууд очлоо. За өнөөдөр өдөр нь ч тэгж таарж байгаа мó бидний явж байгаа ажил үс бас маш сайхан бүтээгдэхүүнтэй байна. Хөлийн цэргийн тэг 165 дугаар ангийн хурандаа мөнх батаас бид одоо бүх зөвшөөрлөө авчлаа. Тэгээд мөнх заяагийнхаа яг энэ гэрт нь одоо энэ хашаана гэсэн тий. Тийм одоо яг гэсэн хүүхд байхад шинд байсан. Одоо ингээд мөнх заягийн гэр юм юм бэ. Ерөөсөө өнөөдөр 33 жил энд л амьдарсан гэсэн. Энд л байсан ерөөсөө эндээсээ хаашаач ич шинэ гэж яваагүй энд л амьдарсан. Бүгдээрээ ямар ч байсан шууд яваад орё гэртээ байгаа юм шиг байна. Утаа гараад байна орё те. За сайн байцгаана уу. Ороод гар барихад бямсрын ихчээс дуурайсан ерөнхий төрх. Дунд дүү оюун хишгийн эрэгтэй хувилбар байж болох төрх өөдөөс ухтаад асууж лавлагч шаардлагагүй хайсан хүн маань мөн болохыг мэдлээ. Бид нар энэ нийтийн телевизийнх нь Улаанбаатар хотоос өнөө өглөө ирсэн. Тэгэл өөрөө ч хайгаал хүрээд ирлээ. Мөх заяа мөн бидтэй тий. За танилцъя. ИТV телевизийн сэтгүүлч тэгш жаргал. Би одоо багийнхаа найзынхаа бас ээжийнхэн сур гарч ирж байгаа танаа хэлээвсэнд бас баярлалаа гэж хэлмээр юм бас. Би ч бас баярлж байна тэгээд. Ээжтэйгээ хурдан уулзуулаарай гэж та бүхэн хүсмээр байна. За их баярлалаа та бүхэн. За баяртай. Сэтгүүлч миний хувьд пүрэв жаргал буюу одоогийн мөнх заяа гэж залуугийн тухай сонссон цагаас хойш өөртөө нэгэн төсөөллийг бий болгож түүнийг харж бас ярилцаж ээж хорвоодор мэндэлсэн гэдгийг нь огтоос мэдэхгүй нэг цустай хоёр дүүгийнхэн талаар ярьж суух тэрл мөчийг төсөөлж байсан юм а. Тэрээр бүрэг дотор сэтгэлээ дэлгэж ярихдаа тум муу тэгсэн хэрнээ сэтгэлийнхээ гүнд олон жилийн бодол тээсэн залуу байсан юм. Бид гэр бүлтэй танилцаж яриа хөөрөө дэлгэсний эцэст мөнх заяагийн гэр бүлийнхэнтэй камерын өмнө баг зэрэг ярилцах боломж олдсон юм а. Телевизийн хүмүүс ингээ гинт хүрээд ирэхээр ямар байсан бэ? Тэр жоохон сандраал юм. Одоо ч гэсэн сандарсан хэвээр сандарсан хэвээр нь хэлэх гэсэн үг дээрээ алга болчиход. Ер нь юу хэлье гэж бодож исэн бэ?
Ер нь одоо бид нар ч гэсэн баяртай ээжийнхээ сургийн сонссонд Удаан хайсан тий. удаан хайсан. Тулгамдаа тэрээсээ хэлж болохгүй. Таны өргөж авсан аавыг хин гэдэг юм бэ? Исмүх заяа гэж бид нар хайгаад байсан зүв үү? Зүг. Манай аавыг стахан уу гэд орсон штеп. Манай аавын уг гаралд баян гэдгийг сагсаасан юм. Ээжигт нь халах хүн байсан гэж сонссон. Гэхдээ манай ээж бас нацгсүр ингээд бас сагсаасан юм. Баян юм гэнтэй. Аюула нэг сум юм. Энэ сургуулиас юм баг бас өвөө эмээ дээр их байсан л да. Сагсаасан тэр зос тэр гэдэг газрууд хаг гэдэг газруудад одоо тийм мал тал ихнэд татсан зуурлж явсан л да. Тэгээд сургуульд орсноос хойш тэгээд байнгын аав ээж гарт ир. Манай өвөө эмээ хоёр байж хатвал ажил тэдний баг эрхэн хөвгт нь болоод яажсэн. Ааха, нэлээ эрхэлж өссөн юм шиг байлээ. Эмээ хүртэл бүр намайг нэлээд том болцсон байж хатал үүрч яваад явж идэг. Би үүрэгдэх бол тэгээд юу алахгүй шүү дээ үргэшээ. Усанд явахт нь ч гэсэн тэгэл ер нь хормоноос нь тэгээд чирэгтэй л явж юм те. Тэгээд иймэрхүү л ирэх байсан. Тэгээд сургууль дөрснөөс хойш гайгүй болсон. Аав ээжийн гар дээр ирээд тэгээд засарч байгаа юм чинь. Аав ээж нь ямар ажил хийдэг улсад байсан юм? Манай аав сагсаа сум нэгдлийн даргын жолооч байж байгаа. Дараа нь тэгэхэд бух сум бас сум нэгдлийн даргын жолооч хийж байгаа. Бид олон жил явсан дөө. Тэгээ хамгийн сүүлд энэ 1965 дугаар анги дээр тэрэгний жолооч тэгэл төр дүрийн машин бариад байж байгаа. Сүүлд энэс ангиас тэтгэврт гарсан. Тэгээд аавын нартас аавыгаа дагаалт тэгээд явсаар байгаа тэгэл нэг мэдсэн нэг хилчин болчих. За энэ бол одоо миний ажилдаг эдийн зэргийн 0165 дугаар анги. Энэ 8 дугаар ангиас эхлээд 1996 оноос хойш тасралтгүй 18 жилийн ингээд ажиллаж алфааж байгаа. Би анх аавыгаа дагаад манай аав ээж бүгд цэргийн хүмүүс байсан. Тэгээд тэр ч утгаараа ч юм уу тэгээд цаашаа хилчин болох сонирхолтой хөдөлгөөнтэй нэр энэ хил хамгаалах алба бидний сайхан ариун үйлсд одоо бас хувь нэмрээ болон зүтгэж явж байгаамаа. Тий 8 дугаар ингээд тэгсэд энд манай ингээд хөгжмийн тасаг гэж шинээр байгуулагдсан. Тэр хөгжмийн тасагт 96 оны 3 сард нэг үлрэлийн амралтаар нэг хөдөө явуулсан байсан. Тэгээ дуудуулахаар ирсэн чинь энэ бүртгүүлчтэй шалгалт өгөөд үзсэн. Тэгээд тийш шалгалт өгөөл тэрнээс хойш тэгэл цэргийн хүмүүс тэр чигээр хил хамгаалалт хөрөнхий газар тэр тусмаа манай энэ анги маань бол 80 жилийн түүхтэй 1933 оноос эхэлж хоош одоо ингээд тасралтгүй явж байгаа одоо саяхан цэргийн гавьяаны удангаар хүртэл шагнагдсан. Монгол улсын дамд намнын хорлоогийн дамд дамдингийн намнын гэсэн игнэнээсээ ийм баатар хэлчт дөрүүлсэн ийм 80 жилийн түүхтэй ууган ангиудын нэг юм байгаамаа. Хил хамгаалах алба бол өдөр шөнийн альч нөхцөл ямар нэгэн хугацаа завсар секунд хоромж алдахгүйгээр байнга хилийг улсын хилийнхаа торгон хилийг манжид хамгаалж яадаг. Энэ албанд ер нь ирж ажиллаж цэргийн хугацаа цэргийн албаа хаагчдаас ч гэсэн тэр ирсэн хүн бол ер нь бүхнийг сурч мэдэж ер нь бол тэгэл сайхан албадаа хилчин хүн мэдэх юм бол ер нь Монгол улсынхаа аль ч торгон хилийн шугам дээрээс авахуулаад ер нь бүх хэсэг газруудыг бүгдийг харж хамгаалж байдаг Монгол улсынхаа алдаршгүй дархан байдгийн төлөө 24 цаг тасралтгүй зогсож байдаг алба байгаамаа. Өргүүлж ирснээс хойш
Ер нь дүүнэртэй араасаа дүү дагуулв уу? Дүүнэр байгаа. Манай том дүү мөнх цул гэдэг одоо Эрдэнэ дотод байгаа. Тэрний дараа чинь дүү Алтан шагаа гэдэг. Одоо энэ надтай хамт манай 265 дугаар ангид барилгын техник шүү дээ. Тэрний дараа чинь дүү мөнх Эрдэнэ гэдэг одоо дархны хушаатд байгаа. Дөрөв дэх баг дүү маань бол одоо энэ баян гэрт байгаа л да. Дөрөв сурагч тий. Өргөмөл гэдгээ ер нь хизээ мэдсэн бэ? 7 дугаар ангид байхтай дүүд. Нэг санамсаргүй нэг сонсчихсан юм аа. Манайх л нэг хоорондоо нэг жоо юм яриа сууж явахтан зүгээр хүмүүс хоорондоо ярьж явахтал би зүгээр тэндээс сонссон юм л та. Тэрнээс хойш тэгэл жоохон гадарлаа нэг эзэнгүй гэрчлэтгэл бай гэдэггүйсэн байхгүй. Хийнийх нь мэддэггүй. Тэгэл тэрнээс хойш жоохон гадарлаа. Ер нь бол тэгтээ аав ээж чинь хэлж өгсөн үү? Гэхдээ нэг юм яриаг л дээ. Манай ээж 95 онд бас жоохон өвчтний улмаар өнгөрсөн. Тэгээд тэр хүн огт нэг юм ам ээж хэлж байгаагүй шүү. Сүүл тэр наав нилээд жоохон өвдөд эхлэхдээ хэрэг нэг жоохон техникт хэлжсэн юм аа. Тиймэрхүү хүн байдаг гэсэн тэгээд би одоо ингээд уулзуулж өгч чадахгүй юм байна тэгээд чи бас өөрөө сураг чимээд тавьж байгаараа гэл. Тэрнээс хойш жоохон хайгаад эхэлсэн дээ. Ах эгчийнхаа талаар сонсч байсан уу та? Гэхдээ тэр талаар нэг тодорхой бас нэг хичээл байдаг гэсэн сургал тэр байдаг байж магадгүй гэх юм хүн. Тэгтээ бас нэг тодорхой босоо. Хотод хүлээж байгаа хоёр дүүгийн чинь бичлэгийг үзүүлэхэд ямар сэтгэл төрж ив дүүтэй гэдгээ сонсоод ер нь та яаж хүлээж авав? Эхлээд бас гайхажтай л да. Одоо байгаач бас гайхаж байгаа л да гэж бас ч нэг бодоод бас. Тэгээ сайн зургийг харсан чинь ер нь адилхан л юм шиг. Нэг л тэгэл одоо бас үгээр хэлэхэд бас ч юм. Тэгэлгүй л яг уу. Ээжигээ ямар хүн байдаг бол гэж төсөөлж гинүү та? Төсөөлөд бас ер нь төсөөлжтэй нь л та тэгтээ бас нэг мөн ч юм уу биш ч юм нэр байна уугүй ч юм уу бас нэг сайн итгэхгүй. Ер нь бол мөн гэдэг нь тодорхой тийм ээ. Тэр төсөөлсөн дэр байгаа л болоо л гэж бодчихсон дээ баг. Та хоёр маань хизээ танилцсан. Одоо тэгээд бас нийлээ өнөр өтгөн айлын өнөр өтгөн гэр бүлийг бий болгосон байх шүү дээ. Бид хоёр 2001 онд танилцсан. 2002 онд хөрмөө хийсэн. Одоо 4 хүүхдийн аав ээж болоод ингээд. Том 8 дугаар. Одоо тэгээд амьдрал ямар байна? Сайхан байгаа үсттэй. Эхнэртэйгээ нэг дор ажилт юм ба шүү дээ, тий? Тий. Манай хүн одоо юм багш л та. Багш мэрэгчлээ тэгээд энэ дуугар бас оронтой ганц Монгол 10 жилтэй болохоор бас нэг ажлын байр болдоггүй тэгээд. Тэгээ намайг дагаал бас би ч бас застаагуудаар нэг 7 жил хэртэй гэсэн. Тэгэл намайг дагаал ажиллаад яваад. За нөгөө нэг гэрчлэгээний мань хуулбар энэ байна. Манай багийг татаад авчин үз. За яг л та мөн л байна л та. Биднэрт бас одоо таныг төрүүлсэн ээж Бямсүрэнгийн дүү Туяа гэдэгч хэлэхдээ Пүрвка маань гэд яриад байсан. Тэгээд Пүрв жаргал гэдэг хүүхдийг өргүүлж исэн гэдгсэн. Энэ болохоор 5 сарын 28-нд төрсөн гэж бүртгэсэн байна тий. Ер нь бол 1981 оны 4 сард төрсөн гэж ярьж исэн. Тэгээ дээр үед ч нөгөө бүртгэлээрээ бас төрсөн өдрийг яагаад авчдаг гэсэн юм лээ тий. За танаа хүн бас нэг та мэдсэн юм уу чухам нэг телевизэд захаа бичиж үзчихсэн юм билээ шүү дээ тий. Та хадам ээжийг бас хайх гэж хоёр нилээд хайсан дөө. Нэгний бүртгэлээр яваад тэгээ өөртөө хот руу нэг очиж чаддгүй болохоор яг өөртөө очиж хотод хайгаагүй. Хамгийн сүүлд хийцээ хотоор 3 жил болж байна та. Манай аав нэг Эрдэнэт байсан аав өнгөрөөд тэгээд. Тэрний зун бас нэг очиод явсан юм аавч явах нэг өвдөд байх юм. Тэгээ намар тийшээ дахиад очиод. Тэгтээ бас жоохон яарамл явсан та яа ажилтаа. Чөлөө аваад явж байгаа юм чинь тэгэл. Тэр тухайн энэ тэр хаяг нь бас жоохон бага зэргийн өөрчлөгдсөн юм уу яасан юм бэ бас.
тиймэрхүү нэг зөрөөд гарч ирээд байсан. Тэгээ нэг тодорхой бос болчихоор нэг. Ер нь бол иргэний бүртгэлээс шүүгээд гарч ирж гин үү те. Шүүхээр гарч ирж зураг мөрөгтэйгээ гарч ирээд хэлээ. Паспортынхаа зурагтай гарч ирсэн. Тэгэхээр ер нь бол нэг зурагнаас нь бас нэг төсөөлөлтөй харсан юм байна те. Үгүй юу? 2 тийм хүн гарч ирсэн л дээ. Мөнгө цэвэрээ бас яг энэ юм байна гэдэг юм шиг. Одоо тэр юм байна гэжсэн хүн яг л юм байсан бэ. Энэ төрсний гэрчлэгэн дээр байгаа овог нэрээр хайсан гэсэн үг шүү дээ тий. Тэгээд адилхан 2 хүн гарч ирсэн хотоос. Тэгэл хоёулангийнхан паспортын зургийг хараад за энэ хүн юм байна. Үүднээ үүдчих юмсан гэж зөндөл боддог л да. Тэгэл тухайн нэг ч одоо бас янз янзын ажил гарчих юм шиг бас тэгээд зэргийн хүн чинь тэгэл нэг бол хил рүү явчих, нэг бол бас нэг өөр ажил гарчих тэгэл. Тэгээ хаяасан ч гэсэн олдохгүй тэгэл. Бэмсрэнгуй өнөөдөр бас эмэгтэйчүүдтэй хориход ял идэлж байгаа л да. Тэгээд энэ талаар ер нь та нар гадралдаг ч юм уу нэг сураг чимээ сонссон байсан уу? Энэ талаар бол бид нар сонсоогүй байсан л дээ ер нь. Тэр тухай ямар ч нэг юу байхгүй, мэдээлэл байхгүйсэн л да ер нь. Тэр хайж ирж хатад зүгээр хаяг нь гарч ирэл нэг тодорхой болсон. Бас утасны дугаар нь бас гараад идэв юм л шүү дээ. Тэгээ хүний амьдралд юу ч тохиолдож магадгүй бас таахын аргагүй зүйлүүд олон л тохиолдно. Тэглээгээд ээж үрийн холбоо тасрах ёсгүй гэж бид нар үзэж байгаа учраас бас уулзаасай гэж ингэж хүсэж байгаа юм. Ямар ч байсан очиж уулзнаа. Одоо нэг холбоо тогтоож авбал бас дараа дахин одоо байнгын холбоотой байна л да. Одоо очиод нэг бас мэдхгүй байсан хүн бас мэдж аваад бараагийн хараад Бидний зорилго бол бас ингээд хоёр талаас бие бинийгээ хайж байгаа ээж хүү хоёрыг за тэгээд бас түрүүн танд бичлэгийг үзүүлсэн хоёр хөрхөн дүүгээ чинь та нарын ингээд уулзаасай гэсэн эцсийн зорилгыг агуулж байгаа. 11-р сарын 14-ний өдөр эмэгтэйчүүдийн хойрох анги дээр өдөрлөг болох гэж байгаа юм. Тэгээд энэ өдөрлөг дээр гэр бүлээрээ уулзах юм боломж гарч байгаа. Тэгээд хэрвээ бид нар ингээд нэг санал тавиад таныг хамт Улаанбаатар руу ингээд бид нартай хамт яваач гэгээд бас санал тавих гээд байна л да. Тэгээд энэ хүсэлтийг маань ер нь яаж хүлээж авах вэ? За одоо ямар ч гэсэн Явна. Ер нь бол та уулзсан гэж бодож байгаа үстэй тий. Ээжигээ тэгээд бас дүүнэрийгээ бас дүүнэртэйгээ бас уулзсан. Очно. Мөнх заяа мэдээж огт харж байгаагүй ээжийг нь өөрөө ч мэдгүй ах дүүг нь яриад гинтэл нийслэл рүү дагуулж явна гэд ороод ирсэн телевизийнхнийг хараад зочирдсан бизээ. Сэтгэлээ уудалж тэгтлээч ярьсангүй. Гэхдээ өөрийнх нь хорвоод төрүүлсэн тэрхүү ач буянтай хүнийг холоосч болов харах хүсэл сүүлийн хэдэн жил сэтгэлд нь уяатай байсныг түүнийх нь бидэнд цугсгаан хуучилсан юм а. Алдар тэхий одонгоо авсан уу нэрээ 4 хүүхэд төрүүлж ярьжээ. Авсан алдар тэхий одонгоо авчихсан байгаа. Хизээ авсан? Надлаа авсан. Алдар тэхий одонтой болчихсон. Танах үе ер нь ээжийнхаа талаар танд мэдээж ярьдаг л байлгүй өөрөө бас тийм ч их дуушуутай биш юм а тийм. Тийм манай хүн тийм нээлттэй биш л дээ бас. Тэгээ ер нь ээжийнхаа талаар байнга ярьдаг. Тэгээд ядаж би ээжтэйгээ уулзч чадахгүй ч гэсэн холоос гэсэн ээжигээ харах юмсан зүргэлж надад болохоор ярьдаг байнга. Ээжигээ хармаар байна, ээжтэйгээ уулзмаар байна. Ямар хүн байдгийг бол гээл дандаа ярьдаг. Яасан тэгээд тэр нөгөө мөнхцээ өргөж авах гэж очихт нэг цолмон гэдэг хүн хамт очсон байна шүү дээ. Тэр хүн ярьсан чиний дээдл нэг ихч байсан. Би тэр ихчийг нэг сургийг нь ол сонсомоор байна гэд ярьдаг байсан. Тэр ихч нь бүр мөнхцээг авах гэж хүмүүс очихдоо
дүүгээ өгөхгүйгээ тэрийг үүжсэн гэсэн шүү дээ. Тийм уулаа дүүгээ өгөхгүйгээд үүжсэн чиний дээдлээ ямар ч нэг ихч байгаа тэр цалмын ихч хэлдэг байсан. Тэгэл ер нь байнгын сэтгэл санаагаар унаал ээжтэйгээ уулзмаар байна. Ямар сэндэл холоос ч гэсэн нэг харах юмсан гэж яах вэ? Тэгэхээр маш их уулзъя гэсэн хүсэл тэмүүлэлтэй л байгаа байхгүй юу? Одоо ч гэсэн дотроо баярлал байгаа л да. Баяртай байна гэд надад бол тэгж байгаа байхгүй. Ямар янзтай байсан ч гэсэн миний ээж тэр хүний ямар байх нь надад таамаахгүй би ээжтэйгээ очиж уулзна. Тэгээд хоёр ярилцаад явахаар шийдсэн дээ. Бид ийхүү ярилцсаар Мөх Заяагийн ажилдаг Хэлийн цэргийн тэг 65 дугаар ангид дахин ирлээ. Аавыгаа дагаж цэргийн амьдралд дурлсан тэрээр төрүүлсэн ижидээ очиход нүүр бардам амьдрал, ажил, түүхтэй эгэл жирийн албан хаагч байсан нь миний ч сэтгэлийг хөдөлгөж байсан юм. Монгол улсын дархан хэлийг манайх холбооны онцгой үүрэгт хүчин зүтгэж байгаа түүний амьдралын талаар сонсож бидний зорилгыг мэдсэн тус ангийн захирагч Хурандаа Мөнхбатад бид энэ дасшрамд талархлаа илэрхийлье. Мөх Заяа маань ийхүү ээжтэйгээ уулзах тэрл алтан боломжийг дуртай яг хүлээн авч бидний хэдэн уран бүтээлчтэй нийслэл Улаанбаатар хотыг зорихыг зөвшөөрсөн юм а. Биднийг очоогүй байсан ч гэсэн тэрээр сар шинийн үеэр нийслэлд ирж ээжигээ хайна гэсэн төлөвлөгөөг гэр бүлийнхээ хамтаар гаргаж бодол төсөөлөлд байдаг ижидээ зориулан дээл гутал бэлдсэн байсан нь хүрээг зорих бэлтгэл хийж байх үеэр нэгэн сонин үзэгдэл болон харагдаж байсан юм а. Хүүхдүүдийн цаваа цэлгүүндус зангинсан баян тансаг биш гэсэн хинээс ч дутуугүй сайхан амьдардаг энэ нэгэн гэр бүлийнхэнд удахгүй өөр нэгэн дотны хүмүүс гарч ирэх нь хамгаас сайхан санагдаж байлаа. Ийхүү бид Баян-Улгийн аймгаас үдшийн 20 цагийн үед хөдөлсөн юм а. Цаг хугацаа давчуу байсан болохоор Монголын өөр нэг үндэстний амьдардаг энэ газарт дахин удаан саадах боломж бидэнд байсангүй. Бидний яарч байсан гол шалтгаан гэвэл 11-р сарын 14-ний өдөр байсан юм а. Учир нь хорихын үйлчилгээний нэгдсэн төвөөс тус өдөр эмэгтэйчүүдийн хорих ангид талархлын баярыг зохион байгуулж энэ өдрийн хүрээнд гэр бүлийн халуун дотн уулзалтыг бий болгохоор бэлдэж байсан юм а. Бид энэ өдрөөр хүүгээ хүлээсэн ээжийн магнайг тэнилгэж бусдад хэлээгүй сэтгэлийн шархаас нь баг боловч нөхөхийг зорж байсан учраас ийхүү яарсан хэрэгэ. Ээжи минь намайга зүлээд ирэх хоногийг тоолоо. Нэвтрүүлэгтэй хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжилж байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийн багийнхан 11-р сарын 8-ны өдөр Улаанбаатар хотоос гарсан. Өнөөдөр 11-р сарын 13-ны өдөр. За бид маргааш бас бидний их онцгой өдөр хүлээж байгаа. Тэгээ энэ өдөртөө амжихын тулд бас бараг 1000 орчим километр явчаад байна. За аян замынхаа бараг тэн хагасаас илүүг туулцчлаа. Нилээч удаан явлаа. Ярилцах боломж ч бас төдийлөн олдсонгүй дандаа шөнийн цагаар таарад эсвэл цастай зуудтай ийм цаг агаар таарад байсан учраас яг энэ авд бас цаг агаар айгүй сайхан тэгээд өглөө болж таарахаар нь бас жоохон ярилцъя гэж бодоод буугаад ирлээ. Тэгээд Мөх Заяа маань аян замын сэтгэгдэл ямар байна? Одоо сайхан л байна. Ямар ч гэсэн хот руу ээж дүүнэрлөгөө очиж бас өндөр байна сайхан байна. Бас биднийг ховдод явж байхад ихнэр чинь араас гарч байгаа сурагтай байсан. Тэгээд танаа хүн бас яг таны хэмжээнд нэлийн догтлоод байх шиг байсан. Бас сүүлийн 10-ад жил тантай ээжигтэй нэлийн хамт хайсан юм шиг санагдав. Тэт тэр маш надаас илүү л ер нь хайсан дөө ер нь. Би тэрний хажууд бол нэг ч яриа л багал юм да. Манай хүн маш их баярлж байгаа тэр. Над мэддэхгүйгээр хүртэл тэр бас хайх байх
зарим нэг асуудлууд бас хийж лээсэн юм байлээ л да. Тэр юу бас нэг нэвтрүүлэг төр захиа бичих. Иймэрхүү бас иргэний бүртгэлээрч бас нэлээд олон удаа явсан юм байлээ. Би одоо хоёулахнаа л хамт яваад байгаа юм бодох гэсэн чинь манай хүн надаас тэрүүлэл бас чимээхүү талдуур бас л зөндөө явсан юм. Тэр бас баяр тал байгаа л да тэр мэдээж. Зарим хүмүүс бас за ялангуяа найз нөхд чинь ч гэдэг юм хамт албааж байгаа хүмүүс чинь одоо энэ ээжтэй ингээ уулзуулсан чинь яадлыг идэлж явахдаа яах вэ гэсэн бодол тээж магадгүй гэж би яагаад ч юм бэ бодлоо. Энэ танд ямар санагдав? Тэрийг ч одоо бас хэлж мэдэхгүй юм да. Бас энэ хүний л бодол. Та маргаашийг ямараар төсөв? Маргааш уу? Сайн мэдэхгүй байна. Тухайн үед очиж байгаа л болно да. Ер нь таныг яагаад мөнх заяа гэж нэрлсэн талаар аав ээж хоёр ч ярьж байсан. Тэр тухайн их ярьж байгаагүй. Би ч бас нэг юм асууж ярьж байгаагүй л да. Тэгээ ямар ч байсан бас нэрийг бас солидөг бас хаа газар ч гэсэн тэрэлтэй ирнэ. Хүнээс нөөсөн бол нэр үсийн солидөг тэр. Тэрийг л дагсан юм бол удаад гэсэн. Манай жолооч бас дугуйгаас сольж явах хэвээр бараг дуусчих шиг байна. Биднийг хөдлөе гэж энэ хөдөлгөөдөө бүгдээрээ. Ийхүү нэвтрүүлгийн багийнхан манд буцаад Баян-Улгийн аймгаас нийслэл хүртэлх 1700 орчим километрийг мөнх заяа хэмээх залуугийн хамтаар туулсан юм а. Бид ахыгаа төсөөлөн хүлээсэн хоёр дүүд ахыг нь олсон, харсан, тэрч бүхэл дагуулад очиж байгаа баярт мэдээг урьдчилан дуулгаж, имэйлтийн хөтөлтөөр цаг товлон уулзаж, ахыгаа харах талаар урьдчилан бэлтгэж утсаар ярьсан байсан юм а. Харин энэ тухайн мөнх заяа хараахан мэдээг байлаа. Гэхдээ тэр нийслэл рүү төхөх тусам сэтгэлийн гүндэх нууцхан догтлолоо зухалзуулан явсан юм а. Бид ийхүү явсаар 11-р сарын 13-наас 14-нд шилжих шөнө нийслэл Улаанбаатар хотод дөхөж ирлээ. Маш сайхан байна. Одоо ширнчнээр хөрсөнгүй шүү дээ. Хүлээсээр агаал тавлаа. Одоо тэгэл уулзах чагтай айгүй сэтгэл өндөр байна. Ямар хүн байдаг болоо тэрийг хордоо харах юмсан л гэж бодоод шин унтч чадсангүй те. Цагийн зөв мөч хүртэл явах байлаа минут секунд чинжгүйх байлаа тэгэл ер нь их догтлол тийм л энэ да. Та хурдхан шиг л уулзах юмсан гэл одоо гүчмээр л санагдаад тийм шүү дээ. За үзэгчдээ бид урт замын аяллаа бараг дуусгаад имэйлтийн хөтөлтөөр орж ирж байна. Одоо нийслэл Улаанбаатар хот маань 15 км үлдсэн. Яг одоо 11-р сарын 14-ний өглөөний 6 цаг 23 минут болж байна. Бусад хүмүүсийн хувьд амьдралын эгэлж ирээ нэгэн өдөр эхлэж байгаа бол за өнөөдөр нэгэн одоо гэр бүлийн 33 жилийн дараах за мөн ах дүү нарын одоо анхны уулзалт тохиох гэж байгаа ийм цаг үеийг бид бас хамтдаа дэлгэцэнд мөнхлөн үлдээх гэж байгаа да баяртай байна. Тэгээд бид имэйлт дээр одоо тохироод мөнх заяага хоёр дүүгээр нь тосуулж байгаа. За хоёр дүү нь тосно гэдгийг өөрөө яг мэдээгүй машин дотор байж байгаа. Ингээд энэхүү агшныг та бүхэнд үзүүлснээр нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Намайг оюун шиг гэдэг. Би таны яг дараа чижил дүүн энэ хамгийн бага натхан донголог.
гадаад ханаас нэхээ сандарсан. Гэтэ та хоёрын нөгөө ярилцлага өгсөн дүрсийг үзүүлээд бид нараас бэлдсэн байсан болохоор гайгүй. Түнэр найдлах байна уу? Ийхүү ах トゥ гурвын уулзалт нулимс баяраар дүүрэн өрнөв. Хүүхэд байхдаа ганц нэгхэн удаа үлгэр мэт сонссон ах харин өөр үндэстэн ястан дунд өсөж хүмүүжээд хожмоо өөр цустайгаа мэдж их чээж хоёроос өөр төсөөлөлгүй байсан залууд энэ агшин зүүд чимшиг худлаач юм шиг санагдаж байсан нь тодорхой. Гэхдээ энэ бол ертөнц дээрх олон төрөлцсөн тавилантай хүмүүсийн кино мэт догдлом учрал яах аргагүй үнэн юм. Харин дараагийн бас нэгэн сэтгэл догдлуулсан мөч мөнх заяа ээжтэйгээ харин бямт сүрэн 33 жил хүлээсэн сэтгэл зүрхэндээ хайрлсан айлд өгсөндөө харамссан тэрэл хүүтэйгээ уулзах мөчөөр үргэлжилнэ. За энд ялагдлаад сууж байгаа ээжүүд одоо хэдийгээр алдаад оноод энэ чи алдад ороод ирчихсэн ч гэсэн энэ байх хугацаанд нь одоо үр хөвгт нь гэдэг юм уу хань ижлэн гэдэг юм уу айгу ингээ зөв сайхан гэр орноо аваа явж байгаа улс зөндөө байгаа зөв хүмүүжлэлтэй явж байгаа үр хөвгт зөндөө байгаа тэд нартай одоо ийм газар ээж байгаа ч гэсэн миний ард тал ийм сайхан байгаа шүү гэдэг талархлын үгийг дандаа хэлсэн тийм сайхан арга хэмжээ олно л гэж бодсон шүү. Энэ үйл ажиллагаа болно гэдгийг сонсоод бол урьдчилаад баг догдолж байна. Тийм. 33 жил уулзаагүй ээжгүй хоёр уулзсан гэдэг бол одоо нэлээд хэцүү бөгөөд аюул баяр баясгалантай их л гоё уулзалт болно гэж бодож байгаа. Өнөөдрийн нарамжийг нэр усын одоо араас анхаарч ойлгож байгаа талархлын өдөр. Энэ тонож байгаа хүн тэдний аргаар аавыг ахтуу үр хөвгтөө тийм үү? Эсвэл тэрнээс энэ одоо хоног төстөө талархах энэ асуудлыг өнөөдөр ийм зорилго тавьсан ийм үйл ажиллагаа. 2005 оноос гэж одоо манай байгууллагын санаачлагаас Монголын 20 ханигт гэр бүлийн нээлттэй өдрөлгийг анх зохион байгуулж хэлжсэн. Өдрөлгийн зорилго бол ерөөсөө их энгийн байсан. Анхандаа юу байсан бэ гэхээр өнөөдөр хүн хорхоос гарахад хүмүүжин хүнийг Монголын нийгэм ард түмэн хүлээж аваасаа энэ донд хориг байгууллага, хориг улсын нэгдсэн төв бүр болёо гэх агуулгаар гэр бүлийн өдрөлгийг анх хийжсэн. Хамгийн анх энэ өдрөлгийг 2005-6 оны 3 сарын 8-нд энэ анги дээр Оюнбатан гурамдаг ажиллаж байхад бид нэр хийжсэн. Санаж байгаа юм тийм ээ? Тэрнээс хойш өдрөлгийн арга хэмжээ жилд 2 удаа, заримдаа 1 удаа тогтмол одоо юм сайхан уламжлалт арга хэмжээ болон явагдаж ирсэн.
хамгийн анх удаа 20 ангийн дараагаас зөвшөөрөл аваад орж ирэхэд надтай нэг хүн уулзсан юм. Юу гэсэн бэ гэхээр би тантай уулзмаар байна багшаа гэд. За гэд надад нэг жижигхэн хүсэлт байна гэд. За таны хүсэлтийг би сонсоё гэсэн. Тэгээд би өөрийнхөө бүхэл зүйлсийг надад ярьсан. Би 1981 онд хүү төрүүлсэн. Хүүгээ тухайн үед амьдралын шаардлагаар хүнд үргүүлсэн. Өдөр хоног бүр би хүүгээ боддог, хайрладаг, хүсдэгэ. Миний хүүг та надад олж өгөөч гэсэн. Тухайн үед надад тийм учир бүрхэг, барахаг одоо мөрн бараг баларцсан шахуу тэр хүнийг олох надад тийм амархан сэтгэл төрөөгөө. Тэгээ би хэлсэн за ихчээ та надаа өргөдөл бичээд өгөө. Тэгээ өргөдлийг чинь би ангийн дараагаар чинь зохиулаад тэгээ би хайж үзье. Гэхдээ би танд олно гэдгээ амлахгүй гэж хэлсэн. Ангийн дарагтай яриад бас бус хүмүүстэй холбогдоод энэ ямар ч байсан би бол ганцаараа энийг олж чадахгүй байна. Надад туслах хүн хэрэгтэй байна гэд. Тэгээ би телевизийн захирал ганц ултаа уулзаад ийм хүсэлт байна гэд хүсэлтээ тавьсан. Тэгээ бидний хүслээр бидний одоо манай өчтөр Бямсрагч маань ярьж байсан миний залбирал бурхан намайг хизээ нэгэн цагт хүүтэй минь уулзуулна гэж би өдөр бүр итгэж залбирдгаа гэдэг тэр залбирал нь хүч. Тэгээд Бямсрагч бид нар өнөөдөр танд баяртай мэдээ дуулгамаар байна. Юу вэ гэхээр 33 жилийн өмнө хүнд үргүүлсэн тэр хүүчин өнөөдөр энд ирсэн байна. Тэгээ тантай уулзахыг тэсэн ядан хүлээгээд одоо энэ манай заалтны үүдэнд зогсож байна. Тэгээ цөмөрөө мөнгө цайг ухтаж авцгаая. Харцны усан голоосон эхэлж гистэй Ичимэн дэргэд байгаа болоо Харцны усан голоосон эхэлж гистэй Ичимэн дэргэд байгаа болоо Хүний амьдрал хачирхалтай тохиолдлуудаар дүүрэн өрнөдлийн нэгэн жишээг бид ганцхан гэр бүлийн өнгөрсөн амьдралаар харуулахыг зорилоо. Бутарсан аягийг эргүүлж наахад хэцүү байдаг шиг холбоо харилцаагүй газар хүний хүнд хүүхдээ өргүүлсэн айл гэрийнхэн уулзаад байх нь тэр бүр ховор тохиох боломж. Харин бидний нэвтрүүлгийн гол бааtruуд олон 10 жилийн зовлон, золиосын эцэст ийхүү эвлэж, элэг бүтэн болж байгааг харах үнэхээр сайхан байлаа. Хүний амьдралд уйлах нэг өдөр байхад инээх нэг өдөр байдаг. Энэ гэр бүлийнхэнд үүнээс хойш дандаа гэрэл гэгээ гийсэн инээмсэглэлт, аз жаргалтай өдрүүд үргэлжлэн гэдэгт бид итгэж байна. бүхэн додос инээдээ ичимэн дэргэд байгаа болоо. Би
Бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулан үзэж байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид өнөөдөр хамгийн сайхан үйл явдлын гэрчээр хамтдаа одоо бас үзэгчээр манай нэвтрүүлгийн багийнхан бас энэхүү үйл явдлыг бас бий болгоход оролцсондоо туйлын их баяртай байна. Энэ өдрийн нэвтрүүлгийн маань гол дүр бол яа харахгүй Бямсүрэн эгч маань за мөн бидний алс хоолын баян үйлгийн аймгаас одоо очиж авч дагуулж ирсэн Мөнх Заяа маань байлаа. Тэгээд Пүрэв Жаргал нэртэй хүүг анх өргүүлж өнөөдөр Мөнх Заяа нэртэйгээр 33 жилийн дараа ээж нь хүүгээ, хүү нээжигээ харж байгаа ийм сайхан баярт явдлын гэрч болж байгаадаа дахин таларлаа гэж бас үзэгч та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд Бямсүрэн эгчийнхаа сэтгэлдлийг сонсъё. Түрүүн бас олон хүний нүдэн дээр тулгамдаад төдийлөн ярих зүйлээ ярьж чадаагүй байх гэж бодож байна. Тэгээд хүүгээ харах ямар вэ? Багын тэр төрхөнд хിവэрэ байна уу? Яг л багын төрхөнд хിവэр байна. Яс нэг хүмүүс ийм л төрхтэй байгаа хта том болсон ч гэсэн бодож ирсэн. Яг л багын төрхөнд ерөөсөө ярьлаагүй. Яг л хിവэр. Хүүхдүүдийн чинь хинтэй адилхан байна. Манай дунд охинтой адилхан, бүтээг их адилхан юм л да. Нэг 5 нэр ээж чад. Тэгээ ерөнхийдөө төрхөнд бас намайг дуурайцл надтай их адилхан байна. Миний амьдрал тохиолж хамгийн сайхан өдөр гэж байлгүй. Тэгээ ягаад гэвэл хоёр дүүгийн бас ахтай нь уулзалж бид нар бас ингээд илэг бүтэн болж маш их сайхан байна. Би ч одоо 3 ачтай гэж бодож исэн чи одоо 7 ачтай болчихлоо шүү дээ. 7 ачтай тэгээд 8 зээтэй 9 өндөр өтгөн болж байна. Одоо айгууллаач 30 үзсгч барагдаж байгаа. Тэгээд маш их баяртай. Тэгээд бас та хэдэд бас би талархлаа илэрхийлмээр байна. Миний төлөө ингэж 6-7 хоног нойр хойлгүй яваад тэр алс газар очиод ингээд хүүгийн маань авчирээд ингээд уулзаж яваад маш их баярлж байна. Тэгээ та нарынхаа цааш тийм ажил хөдөлмөрт өндөр амжилтад улам ингээд хүний төлөө энэ сайхан үйлсийг улам сайн хийгээрээ. Тэгээд ажил үйлс чинь өөдрөг байж амьдрал чинь аз жаргал сайн бүхнийг л танаа хамт олон төсөж байна. Ер нь өнөөдөр хүүгээ ороод ирнэ гэж та бодож ирсэн үү? Би ч бодоогүй л одоо хаа байсан тэр баян үйлгийн аймагаас бас тэгээд бас ирэл сурвалжлаад бас олдохгүй байгаа юм болов. Бас нааш ирнэ гэдэг чинь бас тэг унагаар явахтал одоо та хэд чинь 6-7 хоног яваад ирлээ гэж юм чинь тэгэл амжихгүй л юм шиг байна. Хэрвээ олдсон ч гэсэн амжихгүй л юм шиг. Тэгээд тэгж жаал нэг өдрийн дараа ямар ч ирсэн хүүтэйгээ уулзах надыг одоо хүүтэй нь уулзлахын төлөө л энэ хэдийн нэвтрүүлэг хийж энэ л гэж би итгэжсэн л да хүүтэйгээ уулзна гэдэг. Хүүн маш сайхан хүн болоод одоо өнөөдөр Монгол улсынхаа тархан хөлийг малнах их үйлсэд маш амжилттай зүтгэж байгаа юм билээ. Ангийн дарган ч гэсэн бидэнд маш дуртай чөлөө өгч байсан. Тэгээд ингээд өсөж торинсныг харах ямар байв? Хэрвээ та өсгсөн бол хүүгээ ямар мэрэгжилтэй болгох байсан бэ? Би яс төсөөлжлээсэн л да хүмүүс ээжигээ дурахад жолооч болцсон юм бол нэг аав нь жолооч юм гэсэн айгүй жолооч болцсон ба гэж нэг бодчихлээсэн л да. Тэгээд энэ төрийн хүн бас болцсон байж магадгүй гэж ерөөс төсөөлөгүйсэн л да. Эсвэл нэг л сайн малтал тийм малчин хүн болцсон юм болоо гэдэг. Тэгээд хоёр талаар л бодож исэн би. Тэгээд өнөөдөр ингээ харсан чинь хүн маань үнэхээр сайхан том ир болсон байна. Тэгээд улс их орондоо бас ихийг бүтээгээд сайхан хань ижилтэй сайхан үр хөвгттэй одоо өнөр өтгөн болцсон байна. Тэгээд энийг үнэхээр бахархаж байна. Мөнх Заяа маань бас холоос ч болтгоо ээжигээ харах юмсан гэж гэр бүлийнхээ хүнд байнга хэлдэг гэсэн. Тэрийгээ биднэрт яриаггүй л дээ. Бид нэр их нэртэй нь бас нууцаар уулзаад нилээ яриах өөрөө өрнүүлсэн. Тэгээ Мөнх Заяагийн маань ихнэр бас өөрөөс нь илүү таныг бас хайж исэн юм билээ. Одоо араас нь удахгүй ирж байгаа. Тэгээд төрүүн зааланд ороод ирэх сэтгэл ямар байв? Нилээн бүрэг чимээгүй хүндээ. Яг юм хэлийх тэр гацчаад ирсэн дуурч чаддаг хэрэг. Найдлахын дурчин бас тийм. Хэд их баярлахаараа би ч одоо барыг нийлэл бас л зөөлөн хүнэлтэй шууд л гэрээсээр өгөл орлоо шүү дээ. Тэр хойноос л алхаал эхлэн үтлээ. Хүмүүс бас ээжигээ зориод өчнөө олон жил басны дараа бас ээжтэйгээ уулзъя гэд ингээ явж гинэ гэдгийг сонсоод их баярлсан хүмүүстээ. Би нэг зүйлийг асуумаар байна Мөнх Заяа. Иргэний бүртгэл мэдээллийн төвөөс 2 зурагтай Лүндгийн Бямсүрэн гэдэг овогтой 2 яг адилхан Бямсүрэн зурагтайгаа гарч ирсэн. Энэ талаар дахиад нэг хуучлаач.
яг ээжигээгээд энэ нь байна гэж таньсан гэсэн. Тэгээд яг таны тэр таньсан зурган дээрх хүмүүн байна уу? Мөн яг дүрээр угаасаа нүд гүмсгийн хараад шууд мэдэрч байгаа юм шиг хөө. За энэ ч одоо миний л байсан. Миний л юм байна даа гэж боддог. Ямар мэдрэмж төрөв? Мэдрэмж гэж ер нь тэгэл харвас илтэй байгаа юм шиг ер нь цаанаас зураад өгчихсэн юм шиг л. Сайхан байна баяртай байна. Та хэд бас их баярлалаа. Тэр холоос намайг авчирч. Тэгээ ээжтэй минь уулзуулж, хоёр дүүтэй минь бас уулзуулж өгч байна. Тэр хэдтэйгээ бас дараа тэгж байгаа нэг холбоо барьнаа. Одоо ингээд яг нөгөө бидний өмнө ярьжсэн шиг араасаа 4 дүү дагуулсан. Дахиад дээр ах ихч хоёртой бол айлын том байсан хүүхэд гинт ах ихч хоёртой боллоо. Дундах боллоо. Доороо дахиад олон дүүтэй боллоо шүү. Тэгээд би ч одоо нэлээд олуулал боллоо шүү дээ хоёр. Мөхцөө маань өөр газар очиж байрлана гэжсэн. Тэгээ бид нар шууд л хоёр дүүтэй гинт уулзуулаад өгөөд явуулсан. Ямар хөө байсан. За ямар ч гэсэн гайгуул машинаас гарч ирсэн. Тэгэл хоёуланг нь хараад тэгээд хэлсэн гэж дээ. Тэгэл яг нэг өдөр салж ирсэн бас нэг өдөр ууддаг өдөр ирдэг юм байна тэгээд. Би ч бүркөө бас нэг багийнхан төсийг ер нь мартаагүй юм байна. Яг л нэг төмсөг ам хамар юмтай өгтөөсөн. Тэгээд харин би нэлээд том юм бадрун залуу болсон мах гэж бодож ирсэн шүү. Яг бодсноор байна. Өндөр тийм нэлээд бадрун өдрөдөө газар хэрүү сар улагаар төсч тавьж байгаа хөлт чинь. Тэгээд ихчийн хэлдгээр нөгөө мал чүнч болцсон байх юм билүү гэд ихч маань бас тэгж бодож ирсэн гэдэг юм. Би бас бодож ирсэн. Тэр айгуул мундаг тийм сайхан хөдөөний мал малсан нэг сайхан нөр унсан нэг тийм том залуу болцсон байгаа болов гэж бодож ирсэн шүү. Тийм өдөр бол би одоо дүүгөө хүрээд ирсэн их баярлж байна. Угаасаа өстө хизээ нэг өдөр бид нар уулзсал байсан угаасаа. Та хэд түрүүн бас бид нарыг нэг жоохон завсарлах хооронд нилээ ярьцгаах шиг боллоо. Одоо тэгээд мөхцөөе гэж дуудах уу, хөрвж харгал гэж дуудах уу? Одоо миний амнаас надаа бүркэл гэж гарч ирээд байна одоо. Тэгээд одоо мөхцөөе гэж болохгүй мөнхөө гэж дуудана да одоо. За яач манай зөндөө байгаа. Манай хамаатай 30 зөндөө заяатай ш. За яг одоо сурснараа дуудсан ч ийсэн яа гэх юм. Мэдчихэж байгаа юм чинь. Өөрөө л үүсэхгүй бол. Багтаа бүрж байгаа л хэлэртэй. Би сая яриг сурж ирсэн. Би бас чамайг хөхөлдөг байсан шүү гэд. Би ч өөрөө бас нялх хөхтэйсэн. Тэгэл хөрхийн чинь бондгороо. Хөрхийн бондгор ихтэй хөтлөөр чинь бас хоолндоо сайн шүү дээ. Тэгэл би хаяа завсараа нөгөө сүүч хөх маань чинэр чинь тэгэхээр зэрэг хүлийг айл хүлчдэг гэсэн. Бас л их чихаа ургийг өхөл их чихаа мөнгө хөл өсчихсэн хөх тахгүй. Ахтайгаа өнөөдөр ингээ уулзсанд айгүй сэтгэл их өндөр байна. Эхнэрийг хармаар байна, хүүхдүүдийг хармаар байна. Хүүхдүүд нас энэ том шүттэй байгаа илгүй. Ер нь гэхдээ хүлээсэн сэтгэл ойртод ирэхсэн өнгөрдөг юм байна. Бүр удаан болчт юм байна бүх юм тэгээд ахтайгаа уулзахад мэдээж маш их сайхан байлаа. Ахыгаа хараад амар сандарсан ахыгаа хараад ингээд нөгөө багасаач тэр үгүй нөгөө эрэхтэй хүн ах эцэг хүн жоохон хол байсан болохоор ахаа гэж дуудах хүн үзээгүй болохоор тэгэл сандарсан да. Тэгээд ээжийнхаа хүлээлт ахыхаа хүлээлт энэ хоёр хүн би нэгийг гисэн нэг сэтгэл зүрхийн тийм ээ нэг л өдөр ингээд уулзуулаад хооронд нь учруулад ингээд уулзж байгаа мөчтөл бүр үгээр хэлхийн аргагүй их сайхан мөч байсан. Надтай адилхан байгаад нэг хэвээр баярлж ш. Манайд ч надтай адилхан гэсэн. Туяагч бас над Батголоотой адилхан л гэдэг. Надтай л адилхан байх. Одоо энээс хоошхыг та яаж харж байна? Үнээс хойшхыг бол би маш сайхнаар төсөөлж байна. Би ч одоо удахгүй бас нөгөө хугацаатай юм дуустал шүү дээ. Одоо удахгүй бас ингээд өөрийнхөө хийсэн гинийн төлөө тэр хугацаагаа дуусгаад өөр хүүхдүүдтэйгээ амьдрын сайхан амьдрын гэж бодож байна. Ер нь их ихтгэлтэй л байна. Гараад бас өөр хүүхдүүдийн төлөө хэм хийл гэж бодож байна. Ээжтэй өөр хүүхд чи өчнөө олон нэмэгдэж байна. Ач зээнэр чи өчнөө олон нэмэгдэж байна. Өөр хүүхд бидэндээ өчнөө олон жил дахиж харагдаж бидрийнхээ хажууд
Өчнөө олон жил үр хүүхдүүдтэй сургаалаа харилж үр хүүхдүүдийнхаа илгийг нь твтэж яваарай гэж ээжтэй хэлмээр байна. Тэгээд ээжтэй маш их хайртай шүү. Ахтайгаа уулзсандаа маш их баяртай байна. Одоо үлдсэн энэ он жилүүдийг хэдүүлээ аз жаргалтай сайхан урт удаан болгож энэ ээжийнхэн зовж өнгөрүүлсэн мөчөөс илүү жаргалын удаан байлгахын төлөө хэдүүлээ хамтдаа зүтгэе шүү л гэж хэлсэн. Хүмүүс бол хүний шоронд орслоо гэхэлэр муухаар л ярьж магадгүй л дээ. Гэхдээ би танаа ээжийг бол үнэхээр сайхан ээж гэж боддог байхгүй юм. Тийм учраас ирэх болгондоо л асуудаг хүний хэрэгстанаас даралтна гайгүй юу гэж ямар байна гэж. Тэгээс уулзаагүй удсан ч гэсэн мөгцөө маань ээжигээ зөв ойлгоорой тий. Үнэхээр одоо хүнд бол хэлж болохгүй зүйл өмнө амьдрал зөндөө ирдэ шүү дээ. Харин тэрний ард гарч чадж байгаа хүнийг хүн гэдэг болохоос биш. Бэрхшээлд унсан хүнийг хүмүүс муулах гэдэг. Харин давцсан хүнийг би бол хүн гэж хардаг. Эсвэл өөрөөсөө зарим нь бэрхшээлгүй хүнийг их сайхан хүн гэж боддог. Зүг зүгээр явж байгаас гигэн цагаан амьдралаар амьдарч байгаа хүн сайн хүн гэж. Харин бидний ойлголт бол өөр. Бэрхшээл тулаад даваа гарч чадж байгаа хүнийг л хүн гэх гэдэг байгаа байхгүй юу? Жинхэнэ хүн. Ийм одоо сайхан бахархалтай ээжтэй танаар би бахархаж байна. Хоёр охинд нь хүртэл би хэлжсэн. Танаа ээж бол их сайн ээж юм аа. Миний дүүнэр аттай хүүхдүүд юм аа гэхэд ойлгоогүй гэж магадгүй. Би ирээдүйг харж хэлж байгаа байхгүй юу? Өнгөрснийг биш. Энэ жижигхэн тортыг би өнөөдөр уулзсан ээжхүү хоёрт ширээнд нь баяр болгосоо гэж чимэг болгож өгж байгаа баярын ширээ засаа тий та хоёр маань орой сайхан ярих бах. Зөндөө ярих юм байгаа шүү дээ. Мөгцөө ээжтэй бүх амьдралаа ярих бах. Тэгээд сүрэгч гэсэн охидтой бүх юмаа бод ярих бах. Тэгээд та хоёрт бол өнөөдөр энэ 3 өдөр их сайхан өдрүүд байгаасаа гэж хүсэж байна. Маргааш бэрч ирнэ. Бэрн ирэнгүүт тэгээд бүр илүү сайхан болно тий. Ингээд танаа гэр бүлтэй ёстой хамгийн сайн сайхан хүсье. Одоо дахиж бити хацаарай. Илбэлээ. Багтдаг болоорой. Бүрэн хишүнэн зүдэви чин манжилядлаа. Хүний нотхи хавиг яатай. Хөхрөх харгүй уртыг хүн зүрхний хэмжиг яатай. Замик гүнгүнзги гүнгиг яатай. Хортын харвигийн тулан яг сүрэлтэй. Ухатай сайхан нэштэйгээ хутан зогж зүгэлээ. Даваа-давааны хофигийн Үзэгчдээ бид тууралцсан тавилан нэвтрүүлгээрээ их хүрийн нандин холбоо гэр бүлийн бүрэн бүтэн байдал ямар чухал байдгийг хүндэн харуулахыг зорьсон юм а. Их хүн гаргасан хүүхдүүдээ бүрэн бүтэн байдлыг нь харж сайн сайхан явааг нь үзэж дэрэгдээ байлгуул хамгаас илүү жаргалтай. Тийм ч болохоор монголчууд маань үртэй хүн жаргалтай, ээжтэй хүн энэ хорвоод алддаггүй хэмээн ярьдаг үзээ. Бидний нэвтрүүлгээрээ уулзсан гэр бүлд тохиолдсон шиг төөрөлдсөн тавилан хатуу хувь заяа Монголын маань айл өрөх болгонд бүү тохиолдоос их хүрийн амьдын хагацлыг ээж хүү бүр бүү үзээсэй гэсэн үгээр бид нэвтрүүлгээ жаргаж байна.